Сайн байна уу? За, барилга бүтээн байгуулалтын салбарт ажиллаж байгаа инженер техник ажилтнуудад болон одоо удирдах албан тушаалтнуудад зориулсан Лим барилга подкастын энэ удаагийн дугаарыг хэлж байна. Тэгэхээр бид нар энэ подкастаараа ер нь одоо инженерингийн компани менежмент, за инженерчлэл талтай асуудлуудыг ярьдаг. Энэ удаа бол нэлээд онцлогтой зочныг урьж оролцуулсан байна. Тэгээд манай энэ подкастад өмнө нь бол менежментийн одоо цэвэр холбогдлолтой хүмүүс ганц хоёр хон орж исэн. Тэгээд дахиад нэг ийм мэрэгжлийн хүнийг оруулж ярилцж байна. Тэгээд Monster компани үүсгэн байгуулагч, ерөнхий захирал. За тэгээд гол статистик гэвэл 2016 оноос 2022 оны хооронд нийтдээ Монгол улсад 365 энэ ISO удирдлагын тохиолцооны одоо баталгаажуулалт боיו сертификатыг ингэж баталгаажуулсан байна. Тэгээд энэ нь нийтдээ 234 аж ахуй нэгж нийт Монгол улсад баталгаажиж байгаа энэ одоо сертификат аж ахуй нэгжүүдийн 51% ингэж баталгаажуулсан юм баялаг төвхтэй хүнийг оролцуулсан байна. Тэгээд урилгыг хүлээж авч өөрийнхөө цагийг гаргаж оролцож байгаад баярлалаа. Мөнгөн төр танд бас өрсөнд баярлалаа. Сонирхолтой ярилцлага болох уу гэж байнадж байна. Окей. За тэгвэл хоёлаа ингээд ер нь шууд ингээд эхлэл явдаг манай энэ ярилцлага байна. Хоёлаа юунаас эхлэхийг хүсэж байна вэ гэхээр төрүүний ярилаа ингээд энэ 6 жилийн хугацаанд маш их ажил хийсэн биш үү дээ. Тэгээд миний яг одоо онцолж харддаг ярих дуртай хэсэг маань юу вэ гэхээр энэ илүү одоо менежмент ийг инженерингийн компанид төсөл цөөрлсөн ийм онцлогтой компаниудад хэрхэн үр ашигтайгаар нэвтрүүлэх вэ гэдгийг ярьдаг. За тэгвэл хоёлаа яриагаа юунаас эхлэхийг хүсэж байна вэ гэхээр ер нь одоо яагаад энэ одоо удирдлагын тогтолцооны стандартуудыг өөрийнхөө хувьд бас ингээд сонгож аваад энийг 6 жилийн турш ингээд тасралтгүйгээр бас компани ажилуулж хөгжүүлж бас Монгол улсад байгаа нийт компаниудын 51% ингээд баталгаажуулах тийм эрч хүчийг ер нь хаанаас гаргаж ингээд энэ хугацаанд явж гинвэ. Таны ер нь карьертэй энэ хэрхэн холбогдох вэ гэдэг асуулт байна. За окей. Яг хоо 235 аж ахуй нэгж энэ төргээ нэг том тоо сонсож яж магадгүй юм байна. Гэтэ нийт ерөнхийдөө зах зээл дэх сертификатын тоо яг одоо тохиолдлын үеийн байгууллагаас хөлийтэд байх ёстой гэж ашууд. Тэгэхээр нэг 500 бол байгаад байгаа. Тэг ингээд бос их бас стандарт тэмцсэн газар баталгаажсан аж ахуй нэгж байна. Гадны баталгаажт тем бол баталгаажсан аж ахуй нэгж байна. Тэдэртээ хацуулахад явж байгаа. Гэтэ бол өөрөө бүхэлдээ Монгол улс 60,000 аж ахуй нэгж бүртгэлтэй байна гэхэд тэг 500 байна гэдэг бол өөрөө маш бага тоо. Бага тоон доторх одоо их тоо гэж ерөнхийдөө бас хэлж бас болох юм байна. Цаашлаад бол Монгол улсын стандартлах хэрэгтэй. Тэрийг хэлье гэж нэгдүгээр бодлоо. Зарим хүмүүс бас яах вэ? Гэтэ ер нь зөвсөлийн 6 жилд гэхэд бас чамгүй ажил болсон гэж бас хэлдэгэд. Гэтэ манай аудиторуудын л хийж байгаа ажил та. Товчхондоо бол Монгол улсын нэг стандартлахад үзээд байгаа юм байна. Германс төгсч ирээл ерөнхийдөө Монгол улсын энэ салбарын хөтө сонгосон. Ерөнхийдөө альва асуудлын нюанс нь өөрөө стандарт чанар төр байдаг гэж ерөнхийдөө үздэг байгаа. Тэгээд төрийн байгууллагат нь ажиллаж үзлээ. Стандарт хэмжигдсэн газар, зөвсөн төрхөөр чаян ангилах стандарт хэмжигдсэн газарт нь мэрэгчлээс авахлаа, тамгын дараа хүртэл нь 4 жил доктортой ажиллаа. Олон улсын байгууллагат нь буюу одоо Монгол улсын стандартын төсөө босронгуй болох гэдэг хүмүүс илүү евро стандартаар сайн мэдэн тэрний төслийн захирлаар бас 2 жил хагас ажиллаж үзлээ. Тэгээд л яхааргүй цаашаа ингээд хуулийн шинжилгээд тогтцоо явахаар хөндлөнгийн арга бас хуйшил орчт юм байна. Төрийн байгуулт байжад олон улсын байгуулт явж чад. Тэгээд одоо бас нэг компани захирал болоод тэгээд баталгаажуулалт хийгээд явж байна. Цаа санаа нөх яг хуу Монгол стандартлахад менежментийн тогтцоолоо орж байгаа эхлээд менежментийн тогтцоолоо орох хэрэгтэй юм байна л да. Эхлээд менежментийн тогтцоог байгууллага дээр явж байгаа тогтцоог нь стандартлахдаг байх нь вэ? Дараа нь хүнийг баталгаажуулдаг байх нь вэ? Тэгээд дараа нь бүтээгдэхүүнийг баталгаажуулдаг байх нь вэ? Одоо юм байлэр бид нар менежментийн тогтцооны стандартуудаа ерөнхийдөө үздэрч үсэрдэналж ингэж хэлж болох юм байж байгаа. Тэндээс хамгийн суурь стандарт чанарын менежмент тогтцоо ингээд нөгөө нь хабын стандартууд маань явж байна. Дараа нь ажлын баталгаажуулалт орж байна. Ер нь цааштай бид нар лабораторидоо орж ирээд одоо танай барилгын салбар дээр би бас тантай бас уулзах тус баяртай байна буюу барилгын салбарын чанарын дэд бичиг одоо ерөнхийдөө манай барилгын салбар өөрөө ярих цаг нь бас ирсэн л дээ. Ер нь харьцангуй бусад салбарууд ч юм уу харьцангуй хурдан хөгжөө явж байгаа гэж би бас хараад байгаа. Барилгын салбар ер нь бол нэлээд хойрог явж байгаа. Бараг энэ хамгийн анхны бараг энэ барилгын салбарын чанарын дэд бүтцийн асуудлыг тав дээр ярьж байгаа болов уу гэж бас зүгээр миний зүгээс зүгээр бодож байна. Тагтай зөндөө бас ярьж байсан байх. Өөрийн чинь хувьд бол анхны тохиолдол биш үү гэдэг тийм. Тэгэд түрүүний ярьсан одоо бид нар ингээл баталгаажуул сертификат ISO гэж ярьдаг. Тэгээд хойлоо бас энэний өмнө хальт ярьж байхад ер нь ихэнх энэ баталгаажуулалт авч байгаа байгууллагууд ингээд захирлын тушаалаар эсвэл одоо захиалагчийн шаардлагаар л аваад байна гэж хэлсэн тийм. Миний одоо бас ярих одоо харах дуртай онцгой нь болохоор байгууллагад дээр ингээд яг ямар нэгэн ажлын их ачаалалд ороод байгаа инженерүүд ямар нэгэн байдлаар ингээд илүү стресстэй илүү одоо тийм дарамттай ажил хийгээд байгаа менежментийн тогтолцооны буруугаас болоод тийм байдалд байгаа хүмүүст энэ одоо менежментийн тогтолцоо буюу менежмент систем гэдэг ойлголтыг яаж яг
тэрнийх нь учир шалтгаан юм бэ гэдгийг тайлбарлаж хүрэх ёстой юм болоо гэдээ асуултыг хайж их хүмүүстэй ярьдаг л та. Тэгэхээр энэ тал дээр ерөн юу гэж боддог? Энэ менежментийн тогтолцоо гэдэг юм яг ингээд одоо жишээлбэл гадны модель биш үү дээ ISO гэдэг чинь. Энэ моделийн дагуу нэвтрүүлснээр яг тэр талбай дээр одоо байгаад байгаа ачаалал стресс энэ 6 жилийн хугацаанд бас тухайн байгууллагуудад яаж байгаа юм шиг харагдчих, ажиглагдчих юм. Зөв ер нь гэдэг нь стандарт менежментийн тогтолцооны стандарт, бүтээтгүүний стандарт, тэгээ зохистой дадлуу, техникийн шаардлагууд, техникийн зохицуулалтууд гэдэг зөндөө олон стандартууд байдаг байна. Тэр талаас нь таавал яг менежмент тогтолцооны стандартыг илүү онцгой ярьж байна. Менежмент тогтолцооны стандартер одоо нюанс нь юу гэх юм бол тухайн байгууллагын менежментийн чанартай бол тухайн бүтээтгүүний чанартай гэсэн юм хэрэгтэй ойлголт явагдаж гэсэн юм байна. Урд нь бол бид одоо яг аж үйлдвэрийн одоо усхлын үед гэх юм уу одоо үйлдвэр хөгжсөн үед гэх юм бол илүү юун дээр харж исэн бол үйлдвэрийнхаа нөгөө нэг процесстэй бол барилгын материалыг одоо бий болгох төрөл явж байхад нь голдогдод байн гараад идэв гэсэн байж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө менежментийг явах нь сайжруулах хэрэгтэй юм байна гэдэг дэлхийд дээр ерөнхийдөө 1987 оноос хойш илүү анхаарал явуулчихлаа л да. Тэгээд тогтолцоо нь өөрөө байж хахад бүтээтгэнөө байна гэсэн юм а. Тэгэхээр уг нь бол ганцхан энэ чинь нөгөө нэг төр удирдлагуудын явж байгаа буюу захирлуудын явж байгаа гэхээсээ илүү бас тэр нэг бүслэн тэр хүний манлайл байна гэж одоо хүн болгон өөрсдөө одоо аудитор чанарын менежер манай иргэд хүртэл өөрсдөө аудитор чанарын менежер байх хэрэгтэй гэж үздэг байх юм. Бүгд тэ одоо манлайл ашиг босс захирал гэсэн ойлголт ерөнхийдөө байхгүй болсон шүү дээ. Ялангуяа 2015 оноос хойш одоо бүх тогтцооны стандартууд маань дээд чадны бүтцтэй болчихлоо. Захирал гэсэн ойлголт байхгүй бүгд тэ 5 дугаар бүлэг гэдэг бүлэгтээ лидершип буюу манлайлын бүлэг гараад ирлээ. Бүгд тэ манлайл гэж байх хэрэгтэй байт юм байна. Бүгд тэ одоо барилгын салбарын хам бол нэг хабын менежер гэдэг нэг хүн байгаад байгаа биш. Бүгд тэ хабын менежер юм билэ шүү дээ. Гэж л ерөнхийдөө болох хэрэгтэй юм аа. Тэгээд энийг ганцхан бид нар нөгөө нэг бичиг цаастаа зурлагдаг юм уу эсвэл өөр хүний нөөцс юм уу тэр нэг хэдэн чанарын алт гэдэг хэдэн хүмүүс төр тавиад байгаа биш. Ерөнхийдөө бол бүх сургалтын дээр одоо манаачаас нь ахуулаад тэр талбай дээр тэр манаачаас нь ахуулаад дээшээ тэр тузын даргуурд бүгдээрээ л ерөнхийдөө манлайлагч байх хэрэгтэй гэж үздэг баа. Гоё жишээ юм бол тэр кейс их гоё мэйл. Тэр нөгөө нэг юм билээ ерөнхийлөгч NASA дээр очсон гэж. Тэгээд NASA дээр очиод хүм болгонтой гараа барь явсан чинь цэвлэгчтэй болсон гэж байгаа. Цэвлэгчтэй болзаад та юу хийдгөө гэсэн чинь би сансарт хүн эсэхтэй гэж хариулсан гэж. Энэ ч л менежментийн тогтсон юм аа. Боёо. Одоо бүгдээрээ нэг зөвлөгөөг хартсан процесс байх нь. Би тийч манаач биш. Би тэр барилгачин, би инженер гэж хэлэхээсээ илүү би бол энэ бүтээн байгуулалтыг хийж байгаа тухайн барилгынхаа одоо компанийнхаа алт сар эрхэм зорилгыг нэрлэж чаддаг байх хэрэгтэй. Энэ ч л тогтолцоо гэдэг юм. Хүн болгонд очих хэрэгтэй. Яг нөгөө миний одоо туршлага дэр гэх юм уу те яг миний яг өөрөө яг мэдрээд одоо тухайн үед бол ё ямар гоё юм бэ гэж мэдэрч исэн юм дээр болохоор одоо төрүүнийхдээ ер нь зарчмын хувьд төстэй гэхдээ арай л ингээ яаж исэн бэ гэхээр бид нар бас энэ ISO-г нэвтрүүлэх дээр суусан тэгээд сууж явах явцдаа 2 жилийг өнгөрөөсөн 2 жилийн одоо хугацаанд бид нар ингээд нөгөө нэг юм хийгээд туршаад хийгээд бүтлгүүтээд ингээд туршсаар хагаад нэг л мэдгэд 2 жилийн дараа манай хамт ажиллаж исэн хүмүүс манай багийн хүмүүс одоо 10 хэдэн инженерүүд яг нэг тийм ер нь тодорхой зарчмууд дээр нэгддэг болцсон нэг хүнээс ингээд одоо ам асуугаад гэх юм уу те нэг хүний ам хараад суухаас илүү ингээд санаачлахтайгаар ингээд юмд оролцдог болцсон байхыг анзаарад за ерөөсөө л энэ л байх хэвээр байна гэдэг үүднээс бол би яг энэ стандартуудыг бас ярих промошн хийх дуртай. Тэгээ өнөөдөр бол хоёлаа бас хэрэглээ талаас нь илүү ярих гэж бодож байна. За түрүүн нөгөө ярьлаа те ингээд 5 дугаар бүлэг лидершип гэдэг. За тэгээд энэ стандартыг ер нь одоо ингээд харуул нэг 10 бүлэгтэй тэгээд 4-өөс 10 дугаар бүлэг хүртэл нэ шаардлагууд нь байгаа шүү дээ тэ. За ер нь яагаад энэ одоо компаниуд ISO-г нэвтрүүлээд амжилттай болоод байгаа юм бэ гэж одоо миний хувьд үзэж байна гэхээр тэр одоо оролцоо буюу нэг ISO-гийн нэг менежер тавьчихдаг эсвэл одоо чанарын менежерч гэдэг юм уу нэг хүн л бүгдийг нь хийгээл яваад байдаг. Нөгөө бусад хүмүүс нь ингээд өдөр тутмынхаа ажилд дарагдаад ажилласаа гарч чадахгүй яваад байдаг. Нэг юм асуудал байна л да. А тэгэд захирал нь бас эхэндээ ингээд тушаал шийдвэрээр дэмжиж байгаа сүулдэ. За наа та бойл манайх ажил явха боллоо гэд ингээд болчихчих шинэ. Яг жижиг дунд байгууллагуудад бол яг иймэрхүү жишээ их олон байна. Тэгэхээр өөрөө ч хамтарч ажиллаж байсан байгууллагуудын хувьд бол бас иймэрхүү одоо юмнууд гарч ийвөө ер нь яасан бас зүгээр юм шиг харагддаг. Харагдж байна вэ? Энэ хугацаанд. Гоё асуулт байна. Энэ одоо энэ салбар дээр ч одоо 2013 оны 2 сарын 4-нд стандарт дэмжсэн газар ороод байгуулагдсан 7 8 9 дэх жилд ороод явлаа. Их олон байгууллагуудыг бас өөрөө харж байна. Их олон байгууллагууд манд бас ингээд процессын тасралтгүй сайжруулалт хийгээд бас их манлайлаад улам сайжраа явж байна. Жилээс жилд бас хамар хөргөөд хилээ шин стандартын төрлөө явж байна. Хэвшин ихэвчлэн нэг том одоо манай
юмнууд л багч шиг байна л да. Топ бодлон ерөнхийдөө процесс яваад байна. Жижиг дунд үйлдвэрүүд маань буюу жижиг дунд байгууллагууд маань их дийлэнх юм байл шүү дээ. Нийт 60 мянган чинь баг одоо баг хэд өвн гэлээ. Дандаа жижиг дунд байгууллагууд байдаг байна. Нэг хоёр тал багч шүү. Нэгдүгüрт нь алдаа нь юу нээр гэхээр бас тэгээс одоо ингээд магадлан ихэр магадланд орч чадахгүй бас их ситкодод хураалгаж байна л да. Маш их өндөр зардлага одоо зөвлөгөөчлөхээ айсууд нөгөө Европын сэргийн басдын банкныч бас дэмжлэг энэ аваад төслийн дэмжлэг аваад явж байгаа юм нэ. Дараа жилдээ нөгөө нэг чанараа барьж чадахгүй ерөнхийдөө магадланд орч чадахгүй магадлан дээр унаад бас хураалгаж байна. Хүний нөөцөн докторгүй байна. Их олон шалтгаан байгаа байх. Гэтэ ихэвчлэн яг таны сайн хилдгээр нөгөө нэг чанарын баг гэх юм уу өөрөө нэг одоо захирал өөрөө байж хахад хажуудаа бас нэг ингээд нэг хэдэн хийдэг хүмүүс гэх юм уу ахлахууд гэх юм уу тэдрээр ингээд томилт тавьчаад өөрөө процесс дээр орохгүйгээр тэгээ яваад нөгөөт нь тэр дотор яваад байгуулахаасаа бас нэг тогтолцоон дотор тогтолцоо үсэж ирнэ гэж бас хэлж болох юм байна. Одоо шинэ стандартраач одоо стандартынхаа мөн чанараар одоо бьюти хотел стандарт гоо стандарт гоосан гэж нэрлэдэг юм аамт захирал өөрөө чанарын менежер байх хэрэгтэй юм байна. Ер нь бол тэгж үздэг байж байгаа. Тэгвэл тэр хүний нөөцийн хүн бол менежер биш юм байгаа. Эсвэл одоо тэнцээ нэг одоо ерөнхий менежер болоод чанарын менежер биш юм байгаа. Захирал өөрөө чанарын менежер байгаа. Тусдаа тогтолцоо. Тогтолцоон дотор тогтолцоо биш. Нэг тогтолцоо. Одоо стратеги менежмент чанарын менежмент болох хойлол хоёрыг нэгтгэж одоо процесс нь явуулж явах хэрэгтэй гэж ерөнхийдөө заадаг байгаа. Тэн дээр нэг алдаа гараад тахшгүй. Тэгээ замдаа ингээ очихоор ингээ би мэддэг гэж тэр мэддэг гэсэн үе яваад хэдэг. Тэгээ нэг ISO-гийн нэг пакет нэг ISO ярьдаг нөгөөдүүлээс хүмүүс нь жоон залхацсан айдсан ч гэдэм юм уус ингээ аудит хийдэг гэж процесс явцсан юм ажиглаад байдаг ба. Жижиг дунд үйлдвэрүүдээр байгууллага дээр бас нэг асуудал нэг хүний нөөц асуудал байна. Ерөнхийдөө Монгол улсаар хүний нөөц процесс явж байдаг. Тэгээ өөрөөсөө бас нэг хин чанарын мэж хин дотоод аудитер хийхэд мэдэхгүй байх шиг байна. ISO 1 2 хүн дээр зэрэгцүүлээ даатгацдаг. Тэр нь өөрөө одоо бас ингээ явахгүй. Тэгэхээр энэ дээр бол манай зөвлөгчлөхийн байгууллагыг хариуцлагатай байх хэрэгтэй юм байна. Зөвлөгчлөхийг бас нэг богино хугацаанд өгөөд тань. Нэг л нэг PDC тойргоо нэг л эргүүлчихэл тэгэл болчлоо гэж шууд аудитанд оруулаад байдаг. Тэгэхэд бид нар чинь хөндлөнг аудит хийж байгаа нөгөө нь PDC цорын нэг л эргэцсэн байх юм бол баримжуудт байгаад хаа тэгэд шалгуур ингээд чеклистийн дав гарч ирэх чинь одоо тэгэд тэнцэж байгаа юм чи өгөөд байдаг. Уг нь бол ингээд зөвлөгчлөхийг бид нар 3 жилээр өөлдөгдөг баймаар байна. А дээрэс нь энэ ялангуяа жижиг дунд үйлдвэрүүдээр маань зөвлөгчлөхийн байгууллагууд маань аутсорсинг гэдэг төр дотоод аудит нь баян хийж өгдөг баймаар байна. Хэрэгцээ сэтгэм сулгааг нь баян хийж өгөөд баян гэх юм хэрэгтэй. Тэр нэг 3 жилийн ягаад баталгаажуулалт болгоод байгаа боيو. 3 жилийн дараа л үр дүн гардыг байгаа юм л да. Тэгэхээр 1-2 жилдээ бол эхний жил бол маш их хөрөнгө оруулалт шаардагдана. Бас эрсдлүүд гарч ирнэ. Хоёр дахь жил дээр бид нөгөө нэг үзэж хараагүй юм удаа нөгөө тасралтгүй сайжруулалт хийгээд өмнөх гарсан жижиг үйл тохирлуудаа бүгдийг засварлаа сайжруулалт явчихна. 3 дахь жил дээр чинь жинхэнэ нөгөө нэг байгуулгын соёл стандарт чинь жинхэнэ үр дүн нь одоо урагцсан гарч ирэх хэвэл ойртог л гэж ярьд юм аа. Тэрээга сайн давах хамтдаа л давах процессыуд байх нь байна. Эхний жилэл жоохот авахгүй компаниус их байна гэдэг нь хэлж байгаа. Эхний жил дээр одоо нэвтрүүлчихэд одоо эхний жил дээр явчих эхний циклэл одоо 3 жилийн нэг цикл гэж үзэх юм байгаа. Зөв эхний цикл дотор эхний жилийнхаа одоо магадлан дээр одоо явж байгаа харин бас тийм юмнууд их байна. Одоо ингээд эхний нэг хамгийн анхны одоо гадны аудитор буюу тэр баталгаажуулдаг байгууллага ирээд баталгаажуулалт хийхэд бол ер нь бол одоо нэг нэвтрүүлж эхэлсэн юм байна гэд харж үзээд зарим нэг юм ин уучлаад шахуу өгдөг гэж ойлгож байгаа. За танад итгэлээ. Дараа жил энийг яг хийцэн байгаараа гээд явдаг гэж ойлгож байгаа. А энэ тал дээр ер нь юу гэж хэлэх вэ? Ер нь тийм байлаа. Бид нар бас бие өөрөө стандарт тэмцэлсэн газар байхад стандартгүй агайлгыг одоо стандарт болгосон байгаа. Яг одоо тань шиг бас 2 жил стандарт тэмцэлсэн газар дээр чанарын менежер гээд орон тооны чанарын менежер, орон тооны бас чанарын менежер гээд манай намжил багш мань ажиллаад. Тэгэл нэг бас нэг чанарын баг гэж процесс явуулаад их сонирхолтой хэл юм байлаа гэдэг. Тэгээ учир нь болох гэж нэлээд явсан. Бүгдээрэл бидэд өгдөг. Тэгээ яг процесс одоо KPI гэдэг дээр хүртэл бид нар ойлголтын зүрх байсан байна. Таны одоо банк хичээлдэг чинь би бас сонсдог байгаа тэр процесс дээр чинь хүм болгоо өөр ойлголттой явж чаддаг. Тэгээ би ч нөгөө нэг баг ахалтж байгаа. Нөгөө нэгцэн ойлголт оруулах нэг долгион дээр оруулах гэж нэлээд зовжсэн нь бас их санах юм. Тэгэхээр тухайд нөгөө нэг монголчууд мөн дотроо ингээд зөвлөхөд авахаар нөгөө нэг хагардаг гэсэн учраас би нөгөө тухай төслийн зохиол байсан. Тэгээ Британий стандартын баг бол BSA-гаар одоо танаас баталгаажуулалт хийгээд хамтж ажиллажсэн мөлөө шүүд. Тэнчэнээс хоёр Жонын Чон гэдэг хоёр зөвлөхийг авчирж ирж, ер нь тэгээ Димити Ярцвыг бас авчирж ирж, ерөнхийд бид нар авч ирсэн байж та. Тэгээд өөрсдөө бид нар стандартын баг бол өөрөө өөргө баталгаажуулж болохгүй учраас тэгээ англиас нь топик авъя гэсэн юм аа л да. Тэгээ дэлхийд дээр чи англи, франц улс хоёр л ерөнхийд мандалж процесс явд юм бэ. Тэгээ Афнор гэдэг Францын баталгаажтын байгууллагаас нь дуудаж авч ирж, ерөнхий нэрийн бичэн дээр Алистер Дарлин Пойнтер гүрж ирээ явсан байдаг. Тэгээ шалгуулж явах яг таний над хэлсэн үгэч хэлжсэн байгаа буюу ер нь бол ингээд чеклистэн дагаа явж байна. Тэгээд ишөө чаашаа ингээд ухаал яхаа мөшгөл явах юм бол ерөнхийдөө хүн байгаа тохиолдолд үл тохиор байн гардаг юм байна л да. Туу төгс гэж бол байхгүй. Ялангуяа нэгдүгээр шатны дээр бид чинь бүгд төр өөртөө сандралтай явж байгаа. Бас гайхалтай төг. Гэхдээ эхнийх төр чинь танах ямар ч нэвтрүүлгээ зорж байгаа. Ялангуяа таний төрөө бас хэлсэн тав дуу бүлгэн дээр юу анхаард юм бэл. Буюу энэ ч ялангуяа тэр манлайлал нь өөрөө байна уу?
Дээс нь өөрөө би чинь тухай бас төрийн засгийн удирдлагын хэлтсэн дарга байсан. Ган төмөр дарга манай аялалтын дарга процесс явсан байж байгаа. Бүгд ингээд зориод явсан биз сайн дурын стандарт явж байгаа. Тэгэн дээр 5 дугаар бүлгийн дэнгэлээ ач холбогдол өгөөд тэгээ энэ хэд доверие буюу итгэлцэл хүлээгдэж өгөөд тэгээд юм хэд тэнцвэлтэл юм байлаа л даа. А гэтээ таньс яг дараагийн жил чим бол юм хэд бол үзэн шүү илүү үзэн шүү гэдэг л. Тэгэхээр яг эндээс би нөгөө нэг 2 дахь жил одоо анхны жилдээ бол ингээл яаж хийж байгаа компаниуд ингээл бичиг цаасаараа авчихад байгаа. Тэгэхээр яг бичиг цаас нь яг амьдрал дээр хэрэгждэг тийм тогтолцоо хийх. За хэрэгждэггүй нэг тогтолцоо хийх гэсэн хоёр сонголт байгаад тах шиг байна. Зарим компани дээр би бас хаяа ингээд очиод сургалт орох эсвэл хамтарч ажиллах үед за манайх бол одоо ингээд ISO цаасан дээр бол авцсан. Одоо энэ нэг жинкнээсээ юмэр байна. Гэх чишээ нэ тэ. Тэгэхээр яагаад зарим газар нь ингээд зөвхөн цаасан дээр л ингээд бичигдсэн тэр энэ хүмүүс бараг дагаж мөрддгүү тийм тогтолцоо үсэд а зарим нь болохоор бас тэр цаасан дээр байгаа ямиг бас нилээдгүү өндөр хувьтай 70-аас дээш хувьтай ингээд дагаж мөрдөд байна уу гэдэг тал дээр а таны ажигласан удирдлагын зүгээс өгж байгаа дэмжлэг хамт олонны уур амьсгал гэх мэтлэн тийм онцлог зүйлүүд ер нь ялгаа харагдаж байгаа харагдсан болов энэ хугацаанд харагдсан юм хөтө бас одоо энэ ч бас туршлага дээр үнэлт юм биш үнэлт тогтолцоо гэдэг ба тэгээд ажилдаа явж байхад ямар компани чаашаа бүр ингээд 2 дахь цикл рүү орж ингээр эхэндээ нэг яг хоо энийг бас нэг жоох маркетинг хэрэглэх гэж ингэхэд хүмүүс их ойлгож байсан юм шиг байна. Тэгээс бол Апогийн нэг дээр байдаг учраас архны стандарт гэж хүмүүс их ойлгодог байсан. Үзэс ахш байна. Маркетинг хэрэглэх гэж ингэхэд явуулаад тэр цаасны төлөө манайх их явсан. Түүхтэй нэг яг хоо аль ч оронд бас хөгжөлтөө тэгжл үзтiin мэл хэлдэ. Айсуул нэг ойлголт ханга нийлүүлэх ч юм уу. Айсуул гадагшаа нэг экспорт хийх гэсэн чинь нэг байгууллагаас нь хамт ажиллах шаардлагатай гэсэн учраас л тэр нэг сертификатыг авчих гэсэн зорилго явуулжсэн. Тэр ямар нэгэн байдлаар тэгэл нэг гаднаас аваач юм ингээд ч юм уу тэгээ нэг зөв одоо зохицуулаад тийм үү манайхан ч сэргэлийн юм болохоор тэгээд сеткатад аваад явсан явж байгаа. Тэр хэлбэржүүлэлт гэж үздэг байгаа. Хэлбэржүүлэлтүүд ёо зөндөө явсан. Гоё гоё ихчлэгтэй байгууллагуудтай байгаа. Аа одоо тэр нөгөө яг энэ бас манай бас хөгжлийн бол тогцоотой соёлтой холбоотой байх. Гэтэ зарим нэг гадстай байгууллагууд нь одоо ялангуяа тэр зөвлөх үйлчлэгээнд сургалтын аягүй чанартай бас майсуу тэр байгууллагын нь одоо тэр тавтар бүлийн манлайд ч бод захирал нь өөрөө яг тэр юугаа одоо процесслог орсон тохиолдлууд нь өөрөө тэрийг ойлгочхороо энийг ингээд бүр цаашаа урт хугацаанд ингээд нутгшуулчих юм бол одоо нэгдүгээр даваага тавал нутгшуулчих юм бол надад амбар юм байна гэдгээ ухаарцсан хүмүүсүүд нь бол цаашаа шууд ингээд явуулаад идэв билээ л дээ. А нөгөө нэг удаагийн тендерт оролцох юм асуу тэр ойлгоо ханга нийлүүлчихэд тэгээ явж байгаа хүмүүсд нь бол нэг удаа процесс явуулчаад эсвэл зүгээр одоо юу гэдэг бичих цаас гэж утгаараа эсвэл одоо хим манай намжил бас хэлдэг ба нөгөө ёлкны чимэглэл гоё л гэдэг утгаар нь авцсан хүмүүс нэг сайхан сертификат хойноо сайхан твэлж А2 мөрөөр томоор бүр хөвлж тавьчаад тэгээ явж байгаа бас процессодтай айж байгаа. Тэд нар яг хаа тэгээд ухаарах байх л та. Окей. За нөгөө миний одоо яг жишээн дээр болохоор яг нэг хэрэгцээ тулгарсан ISO нэвтрүүлсэн компаниг жишээлбэл одоо бас ингээд хүмүүс итгэл хүлээлгэн шүү дээ тийм. А минийх дээр болохоор яагаад тэрийг авах шаардлагатай болсон бэ гэхээр нөгөө компани маань хэрэглэгчдийн сэтгэл ханамжийг барьж чадахгүй алдаа их гаргаадсан учраас за ер нь өмнөх төслүүд дээрээ бид нар үнэлээд ерөөсөө энэ алдааг засахгүй бол бид нар дараа дараагийн төслүүд лүгэ энэ алдаагаа давтгал юм байна гэж үзээд удирдлагууд нь яг тэрийг ухаарцсан үед энэ бол ингээл маш амжилттай явах юм шиг үлээл тээ. А тэгээд түрүүний ярьсан нөгөө нэг хэлбэр хөөх мөн чанар хөөх гэдэг ойлголт. Тэгээд хоёла мөн чанар энэ талаар бол өнөөдөр ярий гэж бодож байна. Мөн чанар буюу яг энэ үндэс цаана юу болоод ийнө гэдэг талаар ISO-гийн энэ удирдлагын тогтолцоо гэдэг үгний цаана яг юу байгаа даа. Энэ одоо ISO-гоос юу яах гэж энэ олон стандартуудыг гаргаад байгууллагуудад санал болгоод байгаа юм. Яагаад энийг бас ингээд төрөлжүүлээд идэгэн бэ гэдэг асуултууд байна л да. Стандартуудыг ер нь одоо зорилтууд юм аа. Ер нь манайх ингээд нэг ISO-кэл бас нэг олон улсын стандартаас мундаг гэж ойлгоод байдаг ба. Ер нь бол байгууллага ингээд бид төр компаниуд байгууллагатай хүртэл явж байгаа. Бусад орнд Герман интернет болчихвол байгуулхад бид нар би зөвхөн Германд оюутан байхдаа хүртэл оюутны холбоо байгуулахад л өөдөөс ингээд нэг танаа алсын зорилго юу чин дотоод даваад ич юу юм. Эрхэм зорилгоч юу асуугаад байдаг гэсэн тухайд ойлготгүй яваад ямар юм шаардсан юм бэ? Тэгээ бид ч юм уу нилээ үзэж таарч үсэрч наалдж байгаа л тэгээд гэтээ бид төр одоо Монголын ирээдүйн зорилгочтой холбоогоод Берлинд их оюутны холбоо 2002 оноос 2005 онд байгуулахад илээгүй шүү дээ. Яг тоо шаардлагууд тийм одоо бодоод тахад надаас яг тэр юу нүдэрч одоо нөгөө нэг стандартын шаардлагуудаа үндсэн шаардлагуудыг асуугаад ирсэн байх нь шүү дээ. Тэгээд нөгөө нэг анханасаа чанартай одоо компани Герман улс чиглэл байгуулагдсан төрийн бус бол байгуулагдсан байх нь шүү дээ. Тэгээд манай улсын бүртгэлийн газар бидний 150 сая төлөөд компани байгуулдаг биш. Яг ихэд бол ингээ анханасаа стандартын шаардлагууд стандартын шаардлагаас шаардж ирэх болохгүй байх л та. Гэтэ үндсэн нөгөө нэг шаардлагуудыг тавьчихад ер нь их Асиараатай эрхэм зорилго хүн ингээд нэрээ бодохтой хүртэл ингээд альсуул тэр нөгөө нэг асиар эрхэм зорилго бодохтой хүртэл логоноос ахуулаад ингээд
бодно гэсэн юм. Нэг осондоо байгуулгын соёл лөө буюу бид нар ер нь бол цаашдаа бол урт хугацаанд нэг юм байгуулах гэдэг одоо бий болох гэдэг бүтээн байгуулах гэдэг үзэт байна гэж хэд яд байгаа. Тэгэхээр стандартыг дотор нь 2 4 5 гэдэг юм ихэд манайх нэг чэжилж гэж зүгээр үгүй. Буюу одоо заавал мөрдөх стандарт байх нь сайн дурын стандарт байх нь. Заавал мөрдөх стандартыг 2 2 одоо 2-оор тайлбарлаж байна тийм. Техникийн зохицуулалт стандарт гэдэг байх нь. Нөгөө дөрөв нь болохоор олон улсын стандарт байдаг байх нь. Олон улсын стандарт, бүс нутгийн стандарт, үндэсний стандарт, байгууллагын стандарт гэх мэт дөрөв ангилждаг ба. Олон улсын стандарт бол 165 орны зүгээр хамгийн минимум байж болох хамгийн доод хэмжээ гэж болох хэрэгтэй юм ба. Тэгэхээр олон улсын стандарт нь мундаг, манай үндэснийх нь муухай гэж одоо гэж ерөөсө ялгаж ярьж болохгүй юм ба. Яг хо 165 орны шаардлага байдаг байх нь Европын норм гэж нэрлдэг байж байгаа. Европын стандарт бол ЕН буюу одоо 28 байсан, Brexit болоод 27 болчлаа. 27 оны шаардлага байх нь. Бид нар бол ямар нэгэн Монгол улс их сонирхолтой нэгдүгээр төв азд бол цорын ганц зарчилсан ус байна. Дээрэс нь бид нар ямар нэгэн одоо энэ холбоо өвсөлд ороогүй учраас бид нар бүх энэ бүс нутгийн стандартуудаас анхаарах хэрэгтэй юм байна. Оросын холбооны улстай, Казахстан улстай найзлагч байгаа бол тэр Евразийн эдийн засгийн хороотой буюу тэрний одоо Мешкосудачны стандарт гэх тэрний бүс нутгийн стандартыг бас эмгээ стандартуудаас судлах хэрэгтэй. Азиутай бид нар хамтын ажиллагаа явуулж байна. Индонез, Сингапур нэг явж ASEAN стандартуудаа бид нар бас аягүй сайн судталдаг байх хэрэгтэй. Тэд нар чинь нэг 8 улсын одоо Евразийн эдийн засаг орчин 8 улсын нөгөөх нь 10 ус явж байгаа. Тэгээд дээрэс нь үндэсний стандарт боёо бид нар хятадын стандартуудаа байн анхааралтай авах хэрэгтэй. Глобал стандартуудаа, гол стандарт хойшоо одоо макс цементчл гаргаж ивал тэр гол стандартуудыг судлаад ашууд бас хоёул хамтын ажиллагаа явж байгаа учраас бид нар тэрийг бас нийцүүлж байгаа хэрэгтэй. Тэгснийхаа дараа нөгөө нэг байгуулгын стандарт боёо тэр байгуулгын соёл, нөгөө нэг маркетинг, нөгөө нэг одоо юу гэж нэмэнт брендинг гэдэг юм чинь утгаараа тэр гарч ирж байгаа юм байна. Энэ бүх чинь хоорондоо энэ тохилцоог учраас ерөөсөө энэ дэлхий чинь өөрөө дайшлагдчих байна. Дээрэс нь энэ хамгийн сайн жишгүүдээр нэгдэ нэгтгэж явж байгаад ерөөхдөө бүх химикс дайшлаад ингээд ингээд процессын зурглалыг ингээд танай одоо хэлдгэр бол шууд гаргаад өгсөн гэсэн юм. За байгууллага ингээд төв офис байгаа. Тэгээд одоо захиралд бол ингээд шийдэх хэрэгтэй амар бол асуудал үүсэж байгаа. Ингээд араараасаа орж ирээд байгаа. Гэтэл тэр олон ажлынхаа хажуугаар энэ менежментийн одоо тогтолцоог сайжруулах дээр ягаад цаг зарцуулах ёстой юм? Уулын түрүү ярьсан те зарим зохицуулууд бол миний ажлыг ирээдүйд энэ бол амар болгож өгөх юм байна гэж цагаа зарцуулдаг. Зарим нь нэг өдөр тутмын ингээд айгүй яралтай ажлуудаа дарагдаад тэр чухал ажлыг ингээд хойшоо тавьж байгаа. А тэгэхээр яагаад ирээдүйд яг юу болох гээд энэ дээр ингээд өнөөдөр одоо цагаараа хөрөнгөөр болох хэвстэн бэ гэдэг асуулт байна л дээ. Зөөз. Ингээд ярих юм бол ерөөсөл одоо өдөрдний бид нар ажилдаа дарагцсаар байгаа. Тэгээд түгжир стресс ороод одоо хөшөөр явчихдаг гэж байгаа. Эсвэл одоо сүйдээ харваад байх болоод байна шүү дээ. Тэгэхээр эн чинь байхгүй болол гэсэн юм ба. Нэг хэсэгт захилтаа захилтгүй тогтолцоо өөрөө чи өдөрдөд байгуулагч өдөрдөд явдаг гэсэн л ойлголт юм буюу одоо заавчгүй өдөрдөн очиод бүх юмдаа оролцоодох шаардлага байхгүй. Тэгээд тогтолцоонд итгэе явчихад чанар чи өөрөө байнгын тасралтгүй сайжир явж байгаа гэдэг тэрийг юм хэд юм тогтолцоо өгдөг гэж хэрэгтэй ойлгох хэрэгтэй. Тэгээд захил маань өөрөө болол буцаагаад нөгөө тогтолцоог мэдж байгаа учраас өөрийнхөө дээдлэх шатны тогтолцоо буюу одоо тэр барилгачтай холбоо байт юм уу дээшээгээ тэр корпорац одоо юундаа нэгтгэхэд одоо төрөм тайотер ярьжлаа шүүд. Илүү одоо манай компани тогтолцоотой юм байгаа. Тогтолцоон дээр бас та сайжруулалт нь өөрөө тендер мендер худалдаа авалт дээр нь бас ингээд шалгуулт нь орж ирэхэд нь тийм тогтолцоотой байгууллагуудаа дэмжих нь ёстой юм а гэсэн тэр бас нөгөө процессаа буюу устрын хэрэг явж авах нь бол илүү тийшээ дараагийн ажиллаа олж ирэх юм уу тэр процесс руу явж байгаа илүү зохимжтой байх хэрэгтэй. Тэгэхээр өдөртмийнхаа галтхондоо бол чим бол тогтолцоо өөрөө өдөртөх хэрэгтэй юм а. Дөрөв нөгөө хоёлаа 5 дугаар бүлэглөө шууд үсрээд орцсон. За дөрөвдүгээр бүлгийг ярихад энэ одоо байгууллага ингээд одоо ерөнхийн нэг тиймэрхүү өөрийгөө таньж мэдэх ойлгох гэдэг байгаад байгаа шүү дээ тий. Одоо би жишээлбэл хүн байлаа гэхэд би одоо шууд ингээд гараад 5 км гүйж тасралтгүй гүйж чадахгүй юм дээр тийм зориг тавих. Би одоо шууд гараад 5 км-ийн 1 минутын дотор гүгээд ороод ирнэ гэж зориг тавих уу эсвэл за би ингээд баг багаар энэ жил одоо 1 км гүгээс сурчих дараа жилээс 2 км гих мэтлэн хүнээрэр бол байгууллага өөрийгөө одоо таньж мэдэхгүйгээс болоод бас энэ чанарын зорилгуудыг эсвэл одоо босод менежментийн дээр хабын эрүүл ахуйн хүрэлэн борчны зорилтууд ингээд хүнддүүлж тавьж байгаа тийм тохиолдлууд байна уу? Хүрч чадахгүй ч гэдэг юм уу те? Эсвэл энэ дээр юу анхаарах хэрэгтэй байдаг вэ? Яг хүрэлэн борчин дээрээс нь сонирхт талуудаа бид тодорхойлох хэрэгтэй гэдэг байгаа. Стандарт өөрөө тэрийг бас дөрөв бүлдэд аягуулсан шаарддаг буюу анхнаасаа энэ бас ингээд ямар байгууллага экосистем дээр байгаа юм уу? Сонирхт талуудаа бид сайн манай төр засаг маань ямар байгаа байлаа стандартууд ямар техникийн зохицуултууд стандартууд шаардлагач байгаа билээ гэдгээс ахаа ингээд сайн судлаад явчих юм бол тэнцэнэ тоглох тэр юу ч нөгөө гараа тэр чинь өөрөө бас стандарт өөрөө олоод өгдөр бас гайхалтай юм аа гоё л доо тэгээд тэгж явгонгоо би нөгөө нэг юу болгоод оруулаад бас ингээд арилаа сорилттой болтал байх хахалтай тэнгуут нь манай тогтолцооч ямар байгаа байлаа дээрэс нь энэ миний ойлгочоор бас энэ барилгын компани чинь ингээд юунаас л өөр худалдаа болтаас л яваад ах шиг байна те
ерөнхийдөө бол ярьж байгаа. Тийм яг тендер сонгон шалгуулт гэдэг утгаараа тэр бол бас гол мөнгө олох ажил нь байд юм шиг байна. Тэр бас улирлын чанартай гэж ерөнхийдөө явж байгаа. Тэгээ улиртаа явж байгаа шиг байна. Тэгээ өвөлтөө болохоор тогтоо зарчим хэмжээгээр ороод эсвэл нэг яг ид завгүй л үйд нь байдаг юм шиг байна. Ямар үед стандартны нэвтрүүлгээ бас яриад процесс явуудах шиг байна. Тэрийг бас саялаа яриулаа сонирхолтой байна. Гэтэ ямар ч лесэн бол тэр тендер худалдаа болт төр бол стандарт нэвтрүүлсэн ажихан нэгж бол бусад орны жишээ харж хахад хэрвээ стандарт нэвтрүүлсэн байхад бол эн чи ялангуяа би нөгөө нэг шийдвэр гарахгүй тендер зохион байгуулж байгаа барилгын байгуулалтын яам интерес ахуулаад ерөөхдөө бол тэр худалдаа болт хөлтийн дээр явж байгаа нөхдөд төр яхад эн стандарт нэвтрүүлсэн ажихан нэгж дэмжих нь болоо айгу бусад орныг дэмжиж явж тийм байна. Эн чи бас шодор бүстэний бас нэг хэлбэр буюу одоо зарим ажихан нэгж стандартыг анхаарат байх зарим нь бол анхаарахгүй яваад би чадангууд яваад стандарт нэвтрүүлсэн ажихуй нэгжүүдэд бид нар юугаар дэмжих хэрэгтэй юм гэхээр яг стандарт нэвтрүүлсэн ажихуй нэгжтэй тэр худалдаа авалт юм дээр нь одоо сагвын дэмжлэгээр нөгчд юм бодлоор нэг осонд 100 сая төгрөний тендер явж хахад стандарт нэвтрүүлсэн ажихуй нэгж одоо чанарын менежментийн тогтсон таныхаар удирдлагын тогтсон нэвтрүүлсэн ажихуй нэгж альсвал одоо байгалийн менежмент тогтсон айс 14,000 нэг хаб интер нэвтрүүлсэн байх юм бол нийт үнийн дүнгээс нь одоо 5, 3, 2% бодно гэдэг юм гэдэг нөгөөлтүүдийн нөгөө явчихдаг байх нь тэгэхээр одоо юу гэдэг хоёр стандарт нэвтрүүлсэн байлаа гэж 8% хасч бодохоор 92 сая төгрөг гээд одоо би чадна 95 сая төгрөний үнийн санд өгцсөн байхад 92 гээд баг үнийн саналтай гэдгээрээ одоо техникийн шаардлагаасаа даваар сангийн сандар ялчихжээ шүүд. Тэгэхээр 92 сая төгрөг бодож байгаа хэрнээ тэгсэн хэрнээ нөгөө 100 сая төгрөг одоо пул авч ийнэ гэсэн юм аа. Тэгжээс нөгөө чанартай барилга чанартай зам баригддаг гэж юм одоо явд юм байлаа. Тэрийг бол манай Казах хамгийн ойрхон жишээ бол Казахстан уусан явж байна. Бас төрийн худалдаа болтныг өчтэй ерхэт бас диктатурын процесс явж байгаа. Тэгээд бүх барилгын компаниуд нь тусгаамжшрал авахтаа үүшээ данза хаабихаа стандартаа шаардаа явчихсан юм байна. Тэнд стандартгүй байгуул гэж алга бараг 98% заавчгүй нөгөө бидний нөгөө суур эдэн тогтсон стандарт нэвтрүүлсэн процесс явж байна. Харин бүр цаашдад эрчимчтэн имлэлтийн стандарт одоо нөгөө нэг 14064 буюу одоо нөгөө хүлэмжийн хийг бууруулах бүр нөгөө стандартлогоор явцсан байх шүү дээ. Тэгэхэд бид нар одоо юм байтлаар нөгөө хаабихаа стандартаа ярьжтэй. Хааб гэснээс Монголд бие даасаа хард тус хөндлөнгөө олон улсаар итгэмжлэгдсэн. Олон улсаар итгэмжлэгдсэн тогтмол үнийн байгууллага хабын баталгаажтай бол байхгүй мэл чихтэй. Аа. Аимшиг тэндээ. Аа, одоо тэгэхээр одоо тэр дөрөвдүгээр бүлэг дээр одоо таавал жишээлбэл тэр холбогдох сонирхогч талуудын хэрэгцээ шаардлага дотор энэ одоо бас тендер нөгөө авч хийдэг захиалагч нар чи юу хийсэт байгаа юм бэ? Тэрийгээ сайн тодорхойл. Ямар нэгэн хөшүүрэг байна уу те? Энэ ISO-г нэвтрүүлснээрээ ямар нэгэн хөшүүрэг байна уу? Тэр мэрийг сайн судал ашигла гэдэг байгаа юм биштэй те? Тий, ашигла давуу талаа гаргах. Дөрөвдүгээр бүлэгтээ тэрэн дээр их төвлөрөө судалгаа хий, унш, олон улсын туршлага унш. Тэгээд 5 дугаар бүлэг лүү бодлого зорилголт руу, 6 дугаар бүлэг лүү одоо төлөвлөлт лүү ороо гэж. Тийм, дөрөвдүгээр бүлэгтэр бас тэр мэдлэл холбоотод явж бас сонирхт бүлэг дотор юу. Тийшээ бас манаас одоо ажхуй нэгжүүд маань ялан Берлин компанид идэвхтэй оролцох хэрэгтэй. Тэгээд ямар ямар ага стандартууд байгаа тэр өөртөө бас тэр холбоогоор тэр үзлэг гэж нэрлэлт юм байж тэр үзлэгийг бас хадвартай хийх хэрэгтэй юм аа. Зарим стандартууд ч одоо мэдлэлийн алчны чинь библ нь өөрөө ерөөсөө стандартчууд. Нөгөө нэг тэр ямар стандартуудаар тэр шаардлага тавиад байна. Тэрийг бас манай хэрэгцээ шаардлага дээр одоо нийцэж байна. Та бүхэн төрөн бас ярьж байсан бас ихэнх стандартууд маань бас ерөөхдөө 70 80 оны стандартууд явж байгаа. Салбарын стандартууд ерөөхдөө хоцрогдсон стандартууд чинь өөрсдөө худалдааны саад дотор одоо бид нар дэмждэг болох гэсэн илүү бас ингээд чөдөр гэж ядвалуу болоод байна гэж. Тушаа чөдөр болоо. Тушаа чөдөр болоод байна гэж үзэх юм. Тэгэхээр мэрэгчлийн холбоотууд дээр бас идэвхтэй захирлуудаас ажиллаж байна. За тэгвэл хоёлаа ингээл та одоо барилгын компани, инженерингийн компанийн хувьд холбогдох сонирхогч талууд гэхээр за нэгдүгürt бол тэр одоо тий өмнө нь ажил авч хийжсэн захиалагчид бол одоо автоматар орох юм байна. За хоёрдугаарт болохоор энэ одоо засгийн газрын бодлого шийдвэр хууль дүрэм энэ яг юу хүсэж байгааг нь оруулах юм байна. Гуравдугаарт мэрэгжлийн холбоотод орох юм байна. Өөр ямар одоо сонирхогч талууд хамаарна гэж үзэж байна. Тэр туслан гүйцэтгэгч буюу тэмхүү байгууллагаас хийгээд идэв юм шиг. Би бас нэг хуралд оролцож байсан дээр туслан гүйцэтгэгч нь бас нэлээд бас ууртай байд юм байлаа. Тэгээд ер нь бол тэд нар мар хийдчихэл тэгэл баг нөхдүүднийхөө нэг одоо авчдсан юм шиг байна. Нөгөөдөл дээр баг боолс ажил хийлгээд байна гэж яриад байдаг гэж байгаа. Одоо энэ ч нөгөө нэг second part audit ба хоёр дахь нэг заавчгүй хөндлөнгийн audit авах шаардлага байхгүй шүү дээ. Одоо манайд олцох шаардлага байхгүй юм байна. Гэтэ өөртөө бас нөгөө нэг одоо туслан гүйцэтгэгч төр audit хийж авах гэдэг. Одоо ойлгол тэний бол хамгийн гайхалтай жишээ юм байна. Хоёр талын audit эгээ дээсэн стандартад юмнууд ингээ нийцүүлчихэд ер нь бол ойлголцолтод нь нөгөө багасах хэвээр. Ер нь бол тэр нь бас ингээ жилээсчээ сайжирддаг бас тэр тогтолцоо байх хэвээр юм аа. Тэрийг бас бас туслан гүйцэтгэгч нар чинь бас юу хийсэт байгаа юм те. Урт хугацаанд манайд чинь туслангууд нь ерөнхийдөө хангах нийлүүлэгч материал нийлүүлдэг, ажиллах хүчээр хангадаг. Эсвэл одоо өөр төрөлцөн ажиллаар хангадаг гэсэн тэр хүмүүсээ бас судлах хэрэгтэй юм байна гэж мэдээжтэй хэрэглэгч маань гарч ирнэ. Одоо ихтэй сүлжүүд гайг болчих шиг болдог тийм хэрэглэгч боё одоо орон сууц ч юм үйлдвэр ч юм уу офисыг худалдаж авч байгаа юм гэж ойлголоо. Тэр нэр асуудал юу болсон бэ? Би нэг стандарт техникийн зөвлөлийн газар хаад баян шүүхтэр дуудагдал
Тэгээ нөгөө нэг яасан бэ гэсэн чинь нэг хэрлэгч нь өөрөө нэг метр квадрат тэр байна гэдэг. Тэгээ нөгөөдөл нь тэр байна гэдэг нөгөө нэг химжилцүү алдаа гараад ирсэн юм да. Тэгэл хинийх нь зөв процесс нь явуулаад яг хоёр стадал шийдэгдэж яваад ирсэн баг. Тэр нэг бодохтой нэг яат энэ коридор мордор ирсэн бол юм нэг порчг морчг бодчих тийм яат. Тийм. Манай нөгөө барилгын салбар чинь нөгөө юутай одоо норман нормативтай учраас өрөөний метр квадрат тодорхойлох тийм тодорхой аргачлал байгаа. Тэр нь нормативын бичиг баримт. А тэрний дагуу маргаан шийдэгдэн шүү дээ. Тэгээд тэрийг тодорхойлж өгдөг мэрэгжлийн компаниуд төрөлж гарцсан байгаа. Тэгэхээр тэр компаниг дуудаад хүмүүс өөрсдөө одоо яг гаргаад ирвэл үнэхээр тэр одоо барьсан компани тэрний дотроо зураг төсөл зохиогч хариуцлага хүлээнэл гэж ойлгож байгаа. А тэгэд энэ маргаан бол ер нь бай одоо нэх байха болцсон баха. Ягаад гэхээр нөгөө экспертиз гэд бас дундын хяналт байдаг учраас тэр мэрүүгээр одоо нэлээд сайн ордог. Тэгээд одоо жишээ нь наадахч би ярихыг одоо тухайн үед на бест очоод барилгатай холбоотой хэрэгтэй. Одоо ч нөгөө нэг төгөлцөөр явцсан болохоор бас нэг төдийлэн явахгүй. Тэгэхээр тухайн айгүй их ажлын садаатай юм л. Надаа ямар сайгүй садаатай байсан. Тэгэхээр бас тухайн барилгын компанидаа бас яд садаатай байна. Төрлөгчтэй ч бас садаатай байна. Тэр шүүхтэй ч бас садаатай байна. Одоо тэгэхээр жишээлбэл энэ төгөлцөө маш шийдчих ёстой л гэж одоо бас нэг шийдчих юм шиг гэж байна. Одоо ингэх нь шүү дээ. Би барилгын инженерингийн компани захирал тим менежер юм байвал за манай хэрэглэгчд юу үсэт таван. За нэгдүгээр манай шууд хэрэглэгч бол ингээд надад мөнгө төлж ажил хийлгэж байгаа хүн байна. Хоёрдугаар эцсийн хэрэглэгч байгаа. Хэрвээ би тэр хүний одоо ярьсанаар ингээд 4 метр квадратаасаа ямар нэг алдаа гаргаад тасчвал тэр хүн бол яг метр квадрат өрөөгөр л авмаар байгаа. Бас нэг хүсэл сонирхол нь тэр юм байна гэж тооцоо явах нь байна те. Окей. За ингээд сонирхож талуудаа тодорхойлон тэгэнгүүтээ нөгөө хүмүүс чинь нэг юм хүсэж байгаа шүү дээ. А гэтэл нөгөө компани бол нэг бас нэг өөрөө нэг чадвартай байгаа те. Одоо жишээлбэл одоо хүн бол өөрөө хүний одоо хүсэж байгаа шууд хэлбэр дүрсэнд орох боломжгүй шиг компани бол шууд нөгөө хүм сонирхогч талуудынхаа хүсэж байгаа төвшөнд үргэ хавчих боломжгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг тэр төлөвлөлт одоо бодлого зорилго руу орвол энэ дээр яаж тодорхойлох бол илүү бодиттой болох гэж байна. Хэрэгцээ сарилгаа тодорхойлол. Тэгэл тэнийхээ дагуу төлөвлөгөөл төлөвлөлөл явна да. Нөөцүүдөө сайн хуваарлах хэрэгтэй. Гэхдээ яг асуултынх нь яг юу нь болохоор одоо яаж төлөвлөх үү гэдэг чи одоо юу гэсвэл? Одоо компани бол ингээд одоо өөрийнхөө хөгжлийн төвшинг одоо үнэлэхгүйгээр нэг жилийн дотор огцом сайжрна гэж төлөвлөж байгаа жишээнүүд байна л да. Манай инженерингийн компаниудад нэг жилийн дотор бид нар ISO-г нэвтрүүлээд integrated management system болоод ерөөсөө гадаад л шууд гараа юмнач гэдэг юм уу те. Гэтэл яг бодит байдал дээр нөгөө нэг тэр өөрсдийнх нь ажилтнуудын бас нийтлэг ур чадвар хэр хурдан сайжрах уу гэдэг асуулт байгаа шүү дээ те. Дээрэс нь тэр захирлуудын сэтгэлгээ бас ингэж тийм олон улсын сэтгэлгээл рүү хэр хурдан шилжих вэ гэх мэтлэн. Тэгэхээр энэ дээр нэг зөрүү үсэт ийн гэж хараад байгаа. Ингээд том зорилго, уул нь бол том зорилго тавьмаар байна. Гэхдээ яг өөртөө бодит чадамж нь тэрнээс доогуур байна. А гэтэл том зорилго тавьчихад байгаа. За ямар ч хэлсэн сайжрахгүй байна гэж сайжрахгүй гэж байдгүй. Одоо зүгээр тогтсон дөрөв бол итэг гэж процесс явж байгаа. Менежмент тогтсон стандартуудыг нэгдүгээр тийч баг 300-аад менежмент тогтсон стандартууд байж байгаа. Тогтсон стандартууд бол хамгийн суур нь бол 9 мөнгөөр явж байгаа. Дээрэнд байгальч ном, тэр хөдөлмөрийн үйл ажиллагааны стандарт, эрчим хүчний имлэгтийн стандарт ингээд чаашаа мэдээлгэл хүний нөөцгээд өөрөө тогтсоор сайжруулж явна. Хурдан сайжрах уу, удаан сайжрахул гэжсэн одоо асуудал процесс явж байгаа. Тэгэхээр ямар нэгэн төлөвлөл төлөвлөлт дотор процесс явуулдаг тасралтгүй сайжр гэж ойлгох хэрэгтэй. Тэгээд том том зорилгоуд ер нь тавихад буруу юм бол би бол байхгүй гэж үздэг юм байна л да. Гэтэл яг хөө тэгээд нэг 100 тавьчих нэг 50 дээр нь очих юм уу тэр шиг өөрөөр тогтсон өөр гараад ирэх процесс явж байгаа. Гэтэл ерөнхийдөө том өрөөд гэдэг ашууд. Энэ бол би бол эрсдэлтээс өөрөө бас жоохон тэгээд нөгөө өнөөр is no fun гэж хэлж болох юм. Эрсдэл бол байм байх. Гол нь бид нар эрсдэлээ өдөртөө сурчлах юм бол ер нь бол эрсдэлээс бол айхсгүй гэдэг ашууд. Ингээд одоо 7 ISO стандартын 7-8 дахь бүлэг байгаа. Инженерингийн компаниудын хувьд бол ингээд төсөл дээр суурилдаг учраас 7-8 дугаар бүлэг нь ингээд ер нь төслийн удирдлага тэр чигтээ ингээд шууд болчтдаг. Тэнгүүт нөгөө ISO 9001 гээд бид нар хамгийн сайн мэдж байгаа 45001 гээд ингээд ингээд апл явдаг. Тэдгээр маань ингээд байгуулгын одоо үйл ажиллагааг илүү одоо томоор нь систем болгож өгөхөд чиглэдэг гэж би бол ойлгоод байна. Тэгэхээр тэр хэсэг дээр одоо жишээлбэл энэ ISO стандартуудын хоорондын уялдаа холбоо ерөн энэ нэг юм ямар одоо цаанаа бас ингэдэг ямар яагаад ингэж төрөлжүүлж салгаж гаргаад идэг юм бэ гэдэг тал дээр асуумаар байна л да. Одоо жишээлбэл би 7-8 дугаар бүлгийг хэрэгжүүлэхин тулд хэрвээ би төсөл хэрэгжүүлдэг компани хувьд ISO 21500 бас судалчул ер нь бол бас зүгээр санагдаад байгаа. Гэхдээ эргэ асуух терэ төслийн менежмент тогтсон дээр бас ингэж нэг жоо маргаан үсэт байдаг буюу одоо PMBOK гэж явж яддаг ба манай төслийн стандартууд бас сүүлийн нэлийн хүчтэй хүч байгаа гараад ирлээ. Энэ стандарт төвлөгч өөрөө бас ингэ төсөл юм биш үү?
Аа тийм шүү дээ. Төсөл дотор явж байгаа төсөл чи юм уу? Эсвэл одоо аль нь аль нь дотор байдаг вэ гэдэгт та ерөнхийдөө яг байрлалын салбар дээр ерөнхийдөө дээд одоо аль нь юу бол гэж боддог юм. Тийм, одоо би чинь нөгөө компаниудад бас ингээд удирдлагын багтаа сууж, нэг удирдал энтер сууж хийдэг. Тэгээд тэрийг бол би төсөл гэж үздэг. Одоо Pinbox стандарт төр төслийн удирдамж гэж төслийг эхэлж яхад боловсруулдаг бол одоо би жишээл бол хамтарч ажиллаж байгаа тэр одоо удирдлагын тогтолцоог сайжруулах төслөө төсөл гэж үзээд за хэдүүлээ удирдамжаа тодорхойлъё. Хэдийн ир хугацаанд юу хийх юм? Төсөлдөө ямар зорилго тавих юм? Ямар одоо зардлын лимит тавих юм? Ямар ур чадварууд хэрэгтэй? Яаж бага бүрдүүлэх юм гээд яг нэг барилгын төсөл шиг давхар нэг тийм сайжруулалтын төсөл гээд явуулчихдаг. Тэгэхээр тэр маань нөгөө төслийн менежментийн арга зүйгээр удирдахдах боломжтой. А тэгэд миний хувьд бол яг тийм төслийн одоо байгууллагын сайжруулалт гэдэг нь төсөл гэдэг нэг давхар төсөл танах явж байгаа шүү гэж хүмүүст ингээд тайлбарладаг. А ер нь бол олон улстай энийг бол одоо өөрчлөлтийн агентууд энэ сайжруулалт шинжилгээг хийдэг тийм мэрэгжлийн хүмүүс байдаг юм байл л да. Тэгэхээр ер нь одоо бусад компанийн хувьд энийг хэрхэн үзэж байна? Одоо төслийн энэ өөрчлөлт байгаа шүү дээ. Энэ чинь нэг хуучин соёлоо энэ ISO стандарт нийцүүлэх тал дээр энийг төсөл гэж үзээд юм уу эсвэл одоо яаж ийнэ? Гэхдээ таны асуулт болохоор бас тэндээ шууд үйлдэл авчлаа би бас эсвэл бид нэгийг бас ярилцаад байна л да. Манайч юм бол одоо өөригөө удирддаг одоо sales management гэдэг хамт өөригөө удирддаг менежментэд тогтцооны баталгаажуулалт юм байгуул гэдэг. Одоо хөндлөн хараад бас байх хэрэгтэй гэдэг. Тэгээ аудит хийдэг, зөвлөж болохгүй, сургалт хийж болохгүй. Зөвхөн итгэмжлэлтэй процесс явуулах хэрэгтэй. Аудит руудаа сайхан чадахжуулаад тэг итгэмжлэлээр жилүүд итгэмжлүүлээ явж байна. Танайх бол одоо ингээл lean consult work consult ингээд зөвлөгөөшгөрний байгууллага явж байна. Бас нэг сургалтын байгууллага явж байна. Байгууллага дээр сургалтууд танд өөрч чинь public сургалтуудс явж байна. Тэгэхээр энийг бас би ингээд юм хэрэгтэй бид нар хоорондоо ингээд нэг бас хэрэглэгч өөрөө байх хэрэгжиж дамжлах байх хэрэгтэй гэдэг шүүд. Одоо бичэн тогтсон дэр яхад. Тэгээ стандартууд маань түрэн бас таваас асуулаа. Айгу олон янз явж байна. 2015 оноос яг бүгдээрээ ингээд нэгтгэдэд явж байна. Дээрээс нь ингээд байгууллагын стандартууд бүгдээр ISO стандарт болоо явчихлаа. Өрднөд барилгын салбарлаа бид нар бол нэг хүч ордог шаардлага байхгүй. Оксос 18000 гээд одоо International Labour Organization баг те. Тэндээс чинь нэг баталсан нэг байгууллагын стандарт явжсэн чинь гинт манай салбарлаа ингээд 2018 45000 нэгэл маш хүчтэй орж ирэл. Нөгөөт нь ингээд баг ихний 20 жигсдгүй байсан шүүд. Бараг ихний жил хагастай юм уу ихний тавд ороод бүр хэрэгжил дээр айгаа ороод ирж байгаа бас сонирхолтой статистик гарч ирсэн байна. Тэгэхээр ерөнхийдөө дэлхийд ажиллах гэсэн олон улсын стандартууд явж байна. Энэ төсөл гэж ерөнхийдөө би энэ хармаар юм байна. Гэвч би ерөнхийдөө ирэхэд таарсан буюу бид нар маш хоорондын хөлдөлт холбоотой байх хэрэгтэй юм лээ. Чанартай зөвлөгөөчлөгөө байх хэрэгтэй юм байна. Чанартай зөвлөгөөчлөгөө байж чад, чанартай сургалт байж чад, чанартай аудит явагддаг. Тэрний эцсэн дээр бол чанар гэдэг юм шиндээс ургаад гарч ирдэг тохиолдол явах нь. Тэгээд ер нь бас нэг миний нэг шүмжилттэй юмд харахад хаар биений бас үүсгэсэн тохиолдол их байх шүүга. Зөвлөх хүний хийсэн ажлыг аудитор хүн бас явж байгаа тэр бас байж болохгүй процесс юм ба. Аудитор хүний ясс юм зөвлөх нь бас ингээд одоо шүмжлээд байдаг. Тэр бас нэг уг нь манай дээд чатны одоо ах эхнэрийн үед байсан тохиолдол явж байгаа. Шинэ үеийн залуучууд дэр бол энийг бол би бас их ёс зүйн асуудал дэр бол байж болохгүй гэж ерөөхдөө ерөөтэй шүмжлээд байдаг юм ба. Энийг бас манай залуу аудиторуу зөвлөх зөвлөхүүд бас дилээ яха зүйтэй шүүгээ ташнт нь хийдэг хайлаа нэг урайлгуулга явчихтэй. Одоо аудитор гэснээс одоо ингээд 9-р бүлэг одоо чек хэсэгтэй шалгадаг хэсэг байгууллага бол ингээд дотоод гадаад аудитор байна, гүйцэтгэлийг үнэлдэг, тогтмол хэмжүүрүүдтэй ингээд ер нь шалгууруд нь тодорхой, тэрийг шалгадаг тогтмол юм хуваартай байна гэх мэтлэн ингээд байгаа шүү дээ. А тэгвэл одоо энэ аудиторын ёс зүй гэдэг юм байна. Тэгэд дахиад аудит гэдэг ярин гоч шууд санхүү гэд хүмүүс бас шүү ойлгоод идэг. За тэгэхээр энэ тал дээр бас ингээд юмнууд ярил. Одоо таны ажил бол шууд энтэй холбогдож байгаа байх гэж би бодоод байна. Сайн. Наач бол яг манай одоо юу л бол одоо яг жинхэнэ процесс л орж одоо энэ шүүг нэг бүх тогтцоо хайлаа та бол тогтцоо ингээд өөрөө процессор мэрэгцсэн учраас ингээд бүлэг бүлгээр нөхөд хөгөө өгөөд процесс явуулдаа шүү дээ. Нэг дөрвөөс нахуулаад юу явуулаад тэр нэвтрүүлэх тогтцоод яхаар зөвлөх хөттэй байл хоёулаа толботой бас зэрэгтэй. Яг нь 9 бол яхаар гот юм. Ингээд анзаарч яхаад ер нь байгууллагын анзаарч яхаад энэ ихэвчэн төрийн бол хувийн шилчлэг нөхөд аюу сайн одоо бүгд бараг ажилхан байна дөө. Оны ихэл болохоор аюу сайн төлөвлөх юм. Тэгэл нэгээс эхлэх юм маш сайн төлөвлөх юм. Тэрийг бас хөрхөн бас гүйцэтгэх юм. Тэгээд нөгөө нь яг нөгөө нь хяналт шалгалт буюу одоо чек дээрээ буюу одоо баг эх дээрээ заа чек дээр явангуудаа тэр 92 буюу зөвхөн санхүү юу бүлэг хоёрлуулаад явчаад тэнгуудаа нөгөө яг 93 буюу тэр дотоод менежментийн тогтцоогоор 19011-ээр дотоод аудит ерөөс хийдэг юм байна. Тэгээд тэрнээс үнслэх тэр нь байхгүй болохоор өдөрт 93-аар бүр 9 өдөрний дүн шилгээ гэж одоо менежмент ревю гэж юм баашаа ойлголт байхгүй яваад байна. Тэрэг нэг явахгүй учраас дараагийн нөгөө нэг тогтцоо буюу акт буюу 10 дугаар бүлэг ярих шаардлага байхгүй болоод байна. Тэр нөхөд нөгөө нэг
баг ингээл нэгээс яваал тэгэл 75% гээд хилдэдэж болох юм а. Тэгээ дараачлал нэхэлдэ дахиад 0-осоо тэгэл 75% тэгэл яваад өгдөг. А менежментийн тогтолцоо бол юу хийсэж байгаа юм бол ерөөсөө continuous improvement буюу тасдгүй сайжруулалт буюу ингээд спирашиг л яваа гэдэг ааш шүүд. Тэгэл улам томрол ингээд улам сайжрал үйл ажиллагаа улам тэлэл тасдгүй сайжруулалт нь яваад байна гэсэн байгаа. Тэгэхээр цаашаа бол яг харахгүй тэр 9-3-ыг бол байна. Одоо их хэрэгтэй. Бүхэл бүтэн бүлэг байхгүй байх гэдэг бол тэгэл юу байхгүй байх гэсэн юм. Маш том үйл төхөрөл байна гэсэн шүү. Том үйл төхөрөл болоод хэв аудитор бас тэндэр их зогсдог байгаа. Одоо түрүүн ярьлаа ингээд 19011 стандарт аудит хийх чи өөрийн гэсэн стандарттай. За ингээд аудитын хөтөлбөр гээд жилийн хөтөлбөр эсвэл удирдлын хөтөлбөр гаргаад таан хаана ямар газруудад ямар процессыг ямар бүрэлдэхүүн төр шалгах юм бэ гээл эхэлдлээд аудитын хөтөлбөрөөс аудитын төлөвлөгөө энэ төргээ гар авьж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрэн дотор ингээд аудиторын ёс зүй гэдэг нэг юм байгаа да. Аудитор хүмүүс бол одоо төрөний ярьсан ингээд шүүмжлэлт сэтгэлгээгээр хандхаас илүү дандаа нөгөө эвиденс буюу нотлохон дээр тулгуурлал тэмдэглэлийн хөтлөл нотлохоо байхгүй бол нэг одоо тий тэрийн одоо гоочлоод байх шаардлагач байхгүй зүгээр үл тохирлгээд аваад явах гэж ойлгож байгаа. Тэгэхээр ер нь манай Монгол соёл дээр аудиторууд яг яаж одоо бас энийг хүлээж авч байна вэ? Энийг дагав явж чадж байна уу эсвэл баг зэрэг алдаанууд байна уу? Гой бас юу вэ? Хичээж байна гэмүү. Одоо урд нь бол бид нар ч юм бол яг энэ одоо Монголд бол бид нар стандарт тэмцсэн газартаа байхдаа бол одоо тамгын дарга байж чинь бид нар нэг гадаас хүн авчирлаа. Тэгээ нэг хоёр өдрийн нэг 60 сая төгрөний өөрийнхөө мэдээлэл авлаа сургалтын үдсийн төвдөө сургалаа. Тэнгүүтэ нэг шалгалт авлаа. Тэгэл баруун байрлуу буюу одоо баталгаажуулалтын газар гэж нэрлдэг. Бүтээгдэхүүн төсөн баталгаажуулалтын газар руу та нар ингээд баталгаа шинжээш шүү гэж шууд тушаалын гаргал. Тэгэл чадмад хийгээл явуулчих тийм. Тэгэл нөгөөдөл чи очиод нөгөө нэг чеклистэ барьж аваад байгуулга дээр очиод айсагаар очиод байна уу байхгүй нь мэрэгжлийн алчиг юм бид явж гэнэ гэсэн юм л да. Байцаагч гэсэн бас нэртэй. Тэгэхээр энэ бас их бор тогтолцоо байсан юм байлаа. Одоо бидний одоо хийжсэн тогтолцоо юм уу? Гэтэ энэ бол сайжирсан сайжирч байгаа тогтолцоо шээ бас. Аа яг ингээд хөндлөнг олон улсын итгэмжлийн аваад дээрэс нь ингээд явахаар хүний чинь баталгаажуулт юм байна. Ер нь бол банаа салбар дээр одоо Монголд нэг 3 бүртгэл систем явд юм. Мэрэгжлийн нэгтэн бодгоч нар аюу сайн бүртгэл системд явд юм байна. А эмчнэр айгүй хөрх ацтаашлаа явуулт юм байна. Хууч нар бас хөрхөн гэдээ бас олон сөдөмжүүд ажилтаж явуулт юм байна. А бус салбарууд бүгд өсчин гаг нуурчин одоо юу гэдэг эдгээрээ бид нар баталгаажуулдаг юм байна. Одоо хэнийг зөвлөх гэх юм, хэнийг аудитор гэх юм, хэнийг сурагч багш гэх юм. Тэр нь өөр 17 нь 24 буюу ажлын баталгаажуулт гэх бас нэг ISO-гийн хүлээлт итгэмжилдэг баталгаажуулдаг тийм процесс байд юм байна. Тэгээ нөгөө төслийн захирлаар би ажиллаж байсан гэж хэлжсэн да. Тэгээ нөгөө нэг 3.9 сая евро гөрж жахад заавчгүй гадны зөвлөхөд ирээд идэг байсан байгаа. Гадны зөвлөхөд ирэхгүй а одоо манай ингээд салбарын одоо мондгод намжилаа сосророн багш одоо энэ гэрлэг шин төрөй байна гэдэг ингээд санал болгохоор уучлаарай танаа хүмүүс аягүй гоё референцтэй юм байна ба дэ нот интернэшнл режис серт байд олон сүлэмжөөс баталгаажаагүй ингээд явд яваад ит юм бэл на ёсцоо интершин тэр дээр явж тийм бэл буюу нэгдүгээр бид нар юм хүмүүсээ яг нөгөөний эрх бүхэл сургалтын бол сургасан байх хэрэгтэй байт юм байна. Стандартын сургалт чи өөрөө бас модултай байт юм байна. Модулыг 3 4 гэж явд юм байна. Тэр нь өөрөө ERCAS ERCAS certified байх хэрэгтэй байт, Global ISO certified байх хэрэгтэй байт юм байна. Стандартын сургалт чи өөрөө стандарт болж таарсан. Дараа нь 20 зүгээр стандартын төрөлх аудитын сургалтанд суулаа гэд тэгээд одоо аудит би аудитор болчлаа гэд бас ингээд яваад ич бас тэр бас тэгж бас болдгоо юм байна. Буюу тэр чин 3 жилийн хугацаа тасралт өгдөг байт юм. Өөрийгөө бас сургадаг юм байна. 20 өдөр заавчгүй Mendes буюу дор байж 4-5 аж ахуйн нэгтэр хөндлөнгөө аудит хийх хэрэгтэй байт юм. Туршлага гэдэг юм чигч хол байт юм. Тэгээд тэрнийгээ суусныхаа дараа очиод 17-24 зөвхөн одоо бэлгүүн одоо зөвхөн одоо аудитор мөн гэдэг баталгаажуулах хэрэгтэй байт юм. Тэгээ тэрний requirement дотор нь над ёсцооч орж ирж ялээ. Бас юу н орж ирд юм бэ? Сургалтын нэг гислэгнүүч явж байгаа сурагч багш нар хотод тэрийн шалгалт юм байна. Дээрээс нь тэр хөндлөнгөө аудит хийсэн Mendes-ууд нь гараад ирд юм байна. Тэгээд дээрээс нь юу амын шалгалт буюу бас нэг төрийн албан шалгагч бас нэг тест аваад тэгээд шалгалтаа явж хаад тэг үнэхээр нэг тох батал аудитор бол нэг баталгаажтай байгуулалт үнж байх хэрэгтэй гинэ. Өөрөөр газар ингээд байгаад ич болохгүй бол тэрхүү болохгүй. Бас тийм байт юм байна. Ёсцоо тэр маш их анхаард явдаг байх нь. Тэгээ тэрийнхээ зөрчсөн мэдгэтгэлийн мод ерөөсө блэклистэнд орж ирэл одоо нөгөө нэг Америк визэнд орох хар жагсаалтанд ордог гэдэгтэй айтгал тогтцоо байдаг байна шүү дээ. Тийм үнэтэй. Тэгээд аудитор бас өөрөө их үнэтэй тогтцоо байдаг байна. Бид нар нэг 60 сая төгрөг одоо байдаг гэсэн 120 сая төгрөг одоо санаа хэмжээ зэрэг явж байгаа одоо төрийн баталгаажуулт явж байна. Би санаа хэмжээс буулж байгаа биш зүгээр бодит одоо манай хамгийн том өрсөлдөгч одоо төр болж байгаа шүү дээ. Харьцуулгаа тийм байна. Тэгэхэд хүн сайхан аудитыг сайхан амьддаг байх хэрэгтэй гинэ. Бусад орны аудиторууд ч одоо Европ байх ч өдрийн 1000 евро аваад байна. Тэгэхээр бид нар бол энэ евро үнэтэй явж байгаа байх гэдэг бас. Тэндээ ч юм бас ёс зүйн бас хамааралтай явчих юм байна. Хөндлөнг харалтс байх. Саяны аудит бол ингээд нөө байгууллага дээр баталгаажуулалт авахдаа гаднаас ирж хийдэг аудитор нь байш үү те. За нэг 60-120 мянган төгрөг аваад цалинжаа явуулдаг юм байна. Гэхдээ тэр нь бол гадныхтай харьцуулахад мэдээж манай Монгол хэд дахин баг байх гэсэн. Дундаж хөлсөрөв доогор ухраас бас тийм л байгаа хэл та те.
А тэгвэл одоо нөгөө дотоод аудит гэд байж байгаа шүү дээ. Байгууллагаас ингээд шалгалтанд орхосон мөн л тэр дотоод аудитыг хийх хэрэгтэй юм уу? Эсвэл одоо дотоод аудитыг яаж хийх хэрэгтэй вэ? Дээрэс нь энэ дотоод аудитор яг юу илрүүлж яах зорилготой хийж байгаа юм бэ гэдэг асуулт байгаа л да. Тэгэхгүй нөгөө дотоод аудит гэхээр санхүү гэд ойлгочих жишээ нэ, тэ. Энийг сайн тодруулаад хэлээд өгвөл. За тийм байгууллагад ер нь хоёр төрлийн аудит явагддаг ба. Нэг нь бол одоо савгийн аудит явагддаг байх нь. Одоо савгийн аудитын байгууллагуудаас Монгол зөндөө байна. Авал олон улсын хэмжээ бол одоо Big Four гэдэг том төр маань явж байна. А тэгэд менежментийн тогтсооны аудит явагддаг ба. Бид нар бол санхүү руу ордог байгаа. Одоо менежмент тогтсооны аудит бол санхүү руу ордог байх нь. Савгийн бол манахлаас ордог байх нь. Гэхдээ энэ хоёр одоо өөр хоёр аудит одоо явагдаа гэсэн юм. Аудит явагдах юм бол. Гэхдээ бас энэ зүгээр мөрөөдөл хичлэх юм бол уг нь бол хоёуланг нь мэрэгсэн нэг аудитор байх юм бол хос мөртөөр бас явах тийм болцоотой юм. За нэгдүгээр тгээ ялгаасчмаар байна. Хоёрдугаарт нь хөндлөнгийн аудитор тгээ дотоод аудитор гэж хоёр байдаг. Хөндлөнгийн аудиторыг бол одоо external аудитор буюу lead аудитор буюу төрүүлэх аудитор гэж бас нэрлдэг байж байгаа. Аж ахуйн нэгдлэр хөндлөнгөөс нь аудит хийдэг. А дотоод аудитор гэдэг нь бол ер нь бол 19011 гэсэн өөрийнх нь стандарттай тогтолцоо байдаг хүн ээ. Хэвчлэн байгууллагын хяналтын үндэсний газар юм уу одоо тэнцээс одоо байгууллагатай дотоод аудит хийдэг гэсэн юм аа. Ер нь хэрэг байгууллагын эмч гэж харах хэрэгтэй юм аа. Байгууллага дотроос нь эмчилж яадаг, бүх тохиолдлуудыг бас эмчилж яадаг гэж хэлвэл илүү ойлгомжтой юм болов уу. Оншлоод за одоо ийм юм угаараа гэдэг нөгөө нэг хийж байгаа хүмүүс нь зөвл дөнгө хүмүүс нь бол өөрсдөө хийх хэрэгтэй шүү дээ, тэ. Yes. Okay. За одоо бид хоёрын яриа болохоор ингээд явж байгаад ингээд өөрөө нэг аудитор гадаа дотоод ороод ингээд асуудал гараад ирэн шүү дээ. Нөгөө байх ёстой юмтай байхгүй байгаа юм. Жишээл ингээд асуудлууд гараад ирнэ. За тэгэд удирдлагын түн шинжилгээ буюу менежмент ревю. За энэ хэсэг дээр ер нь түрүүний ярьсан ингээд байгууллагууд бол энэ удирдлагын түн шинжилгээгээ хийхгүй байна гэдэг шүү дээ, тэ. А ер нь энэ удирдлагын түн шинжилгээ гэхээр яг ямар албан тушаалтай хүн ихтэй тууцынх нь юм уу эсвэл одоо юу юм те гүйцэтгэх захирал нь ингээд дунд чатны менежерүүдтэйгээ цуг хийх юм уу эсвэл тууцынх нь хийгээд одоо чанарын тэр удирдлагын тогтолцоогоо ингээд аваад явах юм уу ч гэдэг юм энэ дээр юу юм бас ялгаад өгвөл одоо анзаараад хад бол аль аль тал нь яг энийг ал хүсэж идэх юм бэл юм гэхдээ яг мэддэггүй болтой юм яг энэ тууцын дарга нар бол тууцын гишүүд байгууллагынхаа яг юунд процесслого орхи өсөлттэй гэдэг юм бэл тэгээд тэр мэдээлэл бүтэн авах гэхээр нөгөө бас ингээд болтгол юм шиг юм л та бас нөгөө айд сандар тантан дарга царины асуулт явж байгаа зэрэг зэрэгтх ёслоноор явагддаг юм шиг. Тэгэхээр ерөөсөө ямар ч тогтцооны байгуулт явж байгаа туузын гишүүнээс ахуулаад туузын дарагаас ахуулаад гүйцэтгэх захлаас ахуулаад ерөөсөө л удирдлагын дүнжилгээ хий урлаа хийе гэж хүн зарлчих хэрэгтэй юм. Удирдлагын дүнжилгээч оролтууч нь юу байх вэ гэдэг нь өөрөө оролтууд нь заацсан дотоод ойлгомжтой процесс явж байгаа. А нөгөө нэг чанарын баг буюу дотоод аудитор нөгөө одоо стандарт тогтцоогоо явж байгаа баг дотор нь явж байгаа хүмүүс маань өөрөө удирдлагын түн шилгээн дээр бол асуудлуудаа аюулгүй зоригтойгоор оруулах хэрэгтэй юм аа. Энэ чинь өөрөөсөө статистик тоонуудаа одоо тавьж үзсэн шүү дээ. Ноочих юмгүй. Ноочих байхгүй маа. Тэгэхээр ойроо орхон жаахан зохимжтой юм байна. Тэгээд манайхан нөгөө нэг хуцаа хурал гэж яваад байдаг. Түүгэн туцаа хурлаа л удирдлагын түн шилгээн хурал гэж хэлэх хэрэгтэй. Энэ дээр бас нэг юм хэлэхэд за байгууллагын захирал одоо гэдэг хүн бол яваад байдаг. Чанарын менежер гэж яваад байдаг. Ер нь бол одоо шинэ стандартер бол чанарын менежер бол өөрөө юу гэсэн байгууллагын захирал. Гүйцэтгэх захирал. Тэгэхээр чанарын менежер өөрөө одоо ингээд захирал өөрөө суучаад чанарын менежерээрээ тэр одоо юг одоо удирдлагын түншгэй буюу тэрийг уралдуулад буюу танилцуулаад яваадах нь бас сохимжгүй юм аа. Өөрөө чанарын менеж болсон. Нэг хэсэг одоо та мэдэх бол 2000 оны ихэр одоо ингээд ер нь бахан дэлхийд дайрал байлаач бахан CEO гэсэн югаар явлаа. CEO-ны дараа одоо юу боллоо? Бас нэг хүний нөөцийнхэн бас ингээд нэлээд бас ингээд тогтсон бас явлаа. Одоо болоод ерөөсөж шинэ буюу чанарын менежер буюу дотоод аудитор гэсэн сошин хоёр маш эрэлттэй одоо алтан тушаалууд гэх юм да. Хүний нөөцийн процессд орж ирэх юм а. Энийг бид нар бас ямат гэд одоо ажлын юм дээр бас оруулах хэрэгтэй. Бас нэлээд өндөр түвшинд явах хэрэгтэй. Байгууллагууд чанарын менежер дээр маш их мөнгө хайдаг болно. Чанарын менеж хамгийн өндөр цалинтай хүмүүс байх болно. CEO MEO гэсэн тогтсон бар байхгүй болоод ер нь бол байгууллагад чанар дээр анхаард учраас чанарын төлөө хүмүүс явах учраас чанарын менежер удирдлага байх учраас ер нь одоо чанарын менежер дээр их хардаг бол тийм одоо чиглэлөө дэлхийн өөр явж байгаа энэ ч бас одоо ингээд Монгол улс бас ороод ирж байгаа гэсэн юм байна. Одоо манай улс жишээлбэл сая одоо барилга төр жишээлбэл нэг хэсэг ингээд одоо барилгауд баригдаад ерөөсөө шинэ баригдаж байгаа барилга байвал хямдхан үнэтэй байл хүмүүс очиол орчиж ийн л та. Одоо яг миний ажиллаж байгаагаар яаж ийн вэхэр хүмүүс бас гаднах орчин, ойр орчин, сургууль цэцэрлэг энэ төр бас анхаарал хандуулж эхэлж байгаа юм болов гэж харж байна. Тэгээд энэ нь буцаад нөгөө чанар буюу хэрэглэгчийн хэрэгцээ хүлээлт лө холбогдож байна гэж үзлээ. А тэгээ ингээд харангуут одоо хуйлаа бол яриагаа ингээд ISO стандартын 4-өөс 10 дугаар бүлгээр одоо ингээд нэг гүлгэж явлаа. А ингээд харангуут энэ ISO стандарт чинь ямар ч байгууллага дээр уулнал хэрэгждэг шахуу юм процесс биш үү те.
байгууллага бол одоо жилийн эцэст нэг бизнес төлөвлөгөө ч юм уу нэг төлөвлөгөө за ингээд нэг гэл нэг гаргадаг. А тэгээд тэрийг төлөвлөлдөг, төлөвлөхгүй ч төлөвлөхгүйгэрч нэг төлөвлөгөө зорилго зорилт тавьчаа тэрийг шууд хийдэг ч газар байгаа. А тэрийг бас нэг хаяа нэг шалгах чинь. А тэгээд хаяа нэг тууцны хуралдаа шийдвэрүүдэ гаргах чинь. Тэгэхээр энэ бол уул нь бол байгууллагууд байдаг нэг тийм өдөр тутмын байж байгаа процесс юм. Тэр ISO гэж нэрлэчихэд байгаа юм шиг. Тэгэхээр хүмүүс ISO гэхээр айгүй ингээд хол манай тохирохгүй энэ төр гэж хүлээж авдаг л да. Энэ тал дээр бас юу гэж хэлэх вэ? Яагаад энэ ер нь одоо тохирно гэж үзвэл яагаад тэгэж үзэх юм бэ? Би бол ингэж ярих хэрэгтэй ойлгосон. Ерөнхийдөө MNS ISO гэдэг ISO-г бас тэрийг ялгааг нь ойлголч хэрэгтэй байна. Бид нар олон улсын стандартыг орчуулад үндэснээсээр болгодог ба юм нэг харьцаатай шүү дээ. MNS ISO ISO-д ялгаа байхгүй юм. MNS ISO гэхээр Монголынх юм шиг байна. Тэгээд Монголынхан жоохон мяа тантантай суутгах нь яваад байгаа юм. ISO гэхээр нэг гаднаас ирдэг гэдэг ойлголт байдсан юм шиг байна. Тэгээд яг одоо нөгөө нэг гадны хүн маш өндөр үтгэр ирж байгаа. Нэгдүгээрт нөгөө нэг хүн өдөр нэг юу байна? Өндөр байна. Дээрэс нь тэр анхны билээ зарцуутын зарлага явцдаг. Тэгээд нөгөө нэг гаднаас томоохон байгууллагууд маань тэрийг ингээд маш өндөр үтгээр зөүлгүсгэ аваад тухайн үед нь тэгээд одоо зөүлгүсгэний байгууллага гэж одоо байхгүй байсан юм шиг байна л да. Ер нь л байхгүй, аудит байгуулах нөрөө байхгүй, хөндлөнг арц процесс байхгүй болохоор ISO гэдгийг авцсан гэж ойлгоцсон. Тэр нь тэгээд нэг уг нь бол 2500 1000 доллар байт юм л шүү дээ баталгаажуулах юм бол ерөөдөө олуусан жишээр бодлоо. Тэгээд 80% нь аудиторд авч яддаг, 20% нь бол менежментийн нэг тогтолцооны байгууллага руу явж яддаг. Тогтсон жишээ байна. 20 хүртэл хүнтэй байгуулалт бол германчд юм байна, тайванчд юм байна, тайландчд юм байна, тийм тогтсон явж байгаа. 1000 доллар гэхэд ойлгоч хүмүүс байнг мөнгө асууад идэх тогтсон. Манайд ягаад ч 20000 нөгөө 2500 болохоо 25000 доллар 30000 доллар болоо явчихсан шалтгаан саяны миний хийсэнтэй хэлдэг ботоо. Тэгээ хүмүүс нэг ISO гэрэл нэг тэнгит өтсөн хүнс од шиг ойлгоод байгаа шүү. Яг энэ дээр бид нар бас хөүлэг зорчно шинжлэх байсан бахан байх. Чанарын дэ бүтсэн өөрөө байхгүйсэн учраас дээрэс нь өлтөө нь байхгүйсэн учраас ихэд бас нэг жоохон монопол байгийг явж исэн гэж бас одоо харж бас болохоор явж байгаа. Гэтэл одоо тэр бол шидэгцэн гэж харж байна. Харьцангуй стандарт хүртээлтэй байх хэрэгтэй юм ба. Нэг хүнтэй үнс дэлгүүрээс авахлаад 1000 хүн туулуурхан компани бүгд ISO та байх ёстой гэж ойлгох хэрэгтэй. А тэгэнгүүт одоо заа ингээд хүртээлтэй болчлоо тий. Энд чи одоо бас одоо гадны их шүү дээ тий. Гадны орно хийсэн өндөр хөгжилтэй ажилд үрцэн орны хийсэн нэг тийм стандарт. А энэ дэр нэг асуулт гарч ирж байгаа нь манах ч одоо хөгжиж байгаа улс шүү дээ тий. А тэгвэл өндөр хөгжилтэй улс тэр одоо Европ талдаа ихэнх улсууд энэ байгууллагаас гаргаж байгаа стандарт үнэхээр Монгол улсад нэг нэгний харьцаатайгаар яагаад тохирох вэ? Гэдэг л асуулт байгаа даа л да. Зарим хүмүүс зарим захирлууд бол нөгөө хэрэгжүүлээд орлдлого хийгээ бүтлгүүцсэн захирлууд бол ерөөсөө л аа бүтгэхгүй бүтгэхгүй гэдэг ч байгаа шүү дээ тий. Үгүй ээ тийм ээ бас пиаса наач бас сонсчлээсэн юм. Нюанс нь юу нэгээр одын чи олон улсын стандарт байна. Нэгдүгээр энэ чинь Монгол ус өөр олон улсын стандарт юм байгуулагч гişүүн. Бид нар хамтаа баталсан 165 орны одоо дундын нийтлэг стандарт гэж харагддаг. Дээрэс нь энэ олон улсын стандарт бол олон улсын стандарт гэдэг олон улсад хам байхгүй. Энэ зүгээр байх хэвээр минимум requirement байх одоо хамгийн тол. Тэгэл одоо таны хэрэгжилж байгаа тэр ус байна, юу байна, бал байна, ISO-той гэж чинь бал байна гэсэн юм аа, ус байна гэсэн юм аа. Тэрээс доош явах юм бол хор болоод явна. Хэрэглэгч би одоо бүтээтгэн биш болоо явж гинэ гэсэн юм аа. Харин бид нар ISO-гоос давах хэрэгтэй юм аа. ISO-д ярих юм байхгүй, маргаан байхгүй, зүгээр ялгын тогтцооны стандартаар бүр ярих юм процесс явахгүй. Бид хэрэгтэй ямар стандартууд дээрээс айх хэрэгтэй гэхээр яг тэр одоо боломжтой байх хэрэгтэй юм бол яг тэр тухайн орных нь одоо хятад стандарт юм аа. Эсвэл Америк стандарт олон улсын стандарт мөн үү? Уг нь биш байхгүй. Америкийн үндэсний стандарт. Америкийн үндэсний стандарт юм аа. Бид нар ялангуяа барилга дээр тэр Канадын стандартуудыг бид нэлээд бас нөтгшүүлж ясан түүх явж байгаа. Тэр их бас бид нэлээд бодолцох хэрэгтэй юм байна. Одоо тэр урдны зам дээр манай нөхцөл байдлаар таарч байна. Одоо тэр зам хаграад байгаа. Бид нар чинь тэг тендер бол жинхэнэ нэм хасах 40 градус буюу Монголынхаа яг төрсөн дөр буулах юм дээр бид нар яг чөсвчлийн бичиг баримт учраас бүх сонирхталуудыг бүгд нь оролцуулж ярьж байгаад тгээ батлах тогтолцоо байх хэрэгтэй юм. А тэрэс ISO стандарт бол марх юм байхгүй гоо. Тэндэр бол зөвхөн шууд хэрэгжүүл явах зүйтэй байх. Харин тогтцоонд итэх хэрэгтэй. ISO буюу нөгөө international гэдэг тодтгол орж байгаа тохиолдолд одоо 165 орн гэдэг байгаа тийм. 165 орны дундаж буюу хамгийн өндөр хөгжилтэй хамгийн бага хөгжилтэй гээс энэ хооронд байгаа интервалыг арифметик дунджаар одоо автоматар гаргаж ирж байгаа хамгийн минимум requirement. Гой бас гой тодорхойлсон шүү дээ. Тийм байх. А тийм учраас бол нөгөө одоо хөгжингүү орнд л зориулсан стандарт биш. Ямар ч уран аваад хэрэглэх боломжтой л гэж хэлэх гээд хөгжилтэй орноч ч мөр ISO-с бүрд автсан байна. Одоо бараг юу ISO бол одоо. Тийм одоо ISO-г бараг те минимум requirement гэж үзээ өөрсдийнх нь нэг байгууллагын дотоод стандарт гэдэг ойлголт одоо эндээс гарч ирж байгаа шүү дээ те. Дотор Siemens, Bosch, BMW гэх шиг бүгд тэ байгууллагын стандарт мөр хэд дахин дэше явчихсан. ISO нь тэр доор ош. Гэтэл нөө үндс нөгөө нэг PDS-с хэрэглэж байгаа нь эргээд байх гэсэн юм. Ерөнхи нэг зарчим байгаад шүү дээ те. А за. За тэгээд ингээд туйлаа ер нь бол ингээд ISO стандартыг ярьлаа.
тэр ер нь цаана яаж холбогдож байгааг нь бас ярьлаа. А энэ хугацаанд миний бас асууж амжаагүй мөртлөө таны хэлхийг хүсэж байгаа. Чухал одоо сэдвийг орхигдуулсан байж болно. Хэрвээ тийм зүйл байгаа бол тэрийг хэлээд туйлаа дуусгая гэж бодож байна. За ер нь та бол яг өөрөө нөө тогтолцоог мэддэг учраас ер нь хэд яг нөгөө plan to check act-аар бас ингээд тогтолцоо нэг сайхан тойрол явьчлаа шүү дээ. Хоёул одоо гэрчлэгэж болох боломжтой болоо явьчих гэсэн юм. Яг хоо нэг хоёр сэдв байх шиг байна. Хоёр ч яг нэг л юм л да. Ер нь хэд стандартыг одоо нэвтүүлэх хэрэгтэй гэж үзээд байгаа. Ер нь бид нар нэг шинэ дууг шинээр бүтээх шаардлага байхгүй. Бид нар байнгын асуудал болгон тогтолцоо болгон дээр бас нэг шинэ юм хийх гэл бас одоо ингээд захим юм бий болчлаа. Бас өөртөө бас нэг динг төрлийн байгуулах шинээр бий болгохтой бас нэг хянах шалгах гэдэг үзээд байна гэсэн юм байна. Тэгэхээр хяналт шалгалтгүй тоглоомын дүрмэл тогтоогоод өгч хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ бусад энэ тохиолын салбарын тохиолын үнийг байгуулах өөрсдөө ингэ чанарын дэвцээр өгч хэрэгтэй. Тэгэхээр би барилгын салбарын дээр буюу танай одоо энэ подкастаар дамжуулаад ерөнхийдөө бол барилгын салбарын чанарын дэд бүтцийг хөгжүүлэх гэмүү. Тим сайхан тухайн стандарт тэмцээн газар дээр одоо евро стандарт хэрэгжүүлжсэн шиг тийм гоо төслийг санаачлаа. Бо ингэ бүх асуудлуудаа сайхан нэг гарч ирэнгүүтээ тэрийг нэг сайхан барилгын байгуулалт юм төрийн бас оролцоо байх хэрэгтэй юм байна. Сайхан батлуулангуудаа тэнгуүтээ дахиад бас энэ салбарынхаа чанарыг бас хөгжүүлэхээр оролдох хэрэгтэй. Энэ салбарт би найдвартайгаар баг хэд стандартуудын шаардлагууд байж таараа их нутгшуулах асуудал байж таараа. Дээс нь чанарын бүтцийн одоо байгууллагууд нь одоо юу гэдэг вэ? Бас нэг одоо лабораторид бүтээтгэн тогтсон дээрс ахуулаад зөндөө явж байгаа. Одоо сүүлийн үед миний мэдхэн дээр ногоон стандарт гэдэг нэлийн том сэдв болвол дэлхийд даяар ярьдаг явж байна. Хятадууд ногоон стандарт яаж вэ? Европчууд маа ногоон стандарт хин тэр ногоон стандартаа олон улсын стандарт болох вэ гэдэг дээр л алаа молж шүүд. Ер нь бол бид нар өөрсдийнхээ стандартыг өөрсдийнхээгаа ингээ хөгжүүлчихэд яг интернэшнл гэдэг тодтол авахгүй л үзээд юм. Тэгэл тэрнийхэн дүрмээр л бид нар явж шүүд. Одоо бид нар дагаж явахос байхгүй. Яг тэр тохиолцоон дээр бол Америкд бас нэлээд хүчтэй явж байна. Тэгээ барилгын салбар дээр явж байгаа тэр барилгын материалаас нь ахуулаад ногоон моссон байна. Ер нь бол ирээдүйд бид нар надаа ногоон буюу одоо эко био гэсэн одоо фэр бас шударга гэсэн энэ хэдөр нэр томьёотой одоо орчинд амьдрах нь байх нь байна. Тэр орчин дээр бол ирэлгэжтэй бас надаас ахуулаад амьдрахыг хүсэх нь тэр барилгуудаар бид нар илэрхийлэх нь байх нь. Хүрээлэн буй орчин дээр буюу одоо тэр цэцэрлэг яаслан ногоон байдаг байх нь. Ер нь тэр тал руугаар барилгын үнэхээр хөгжил явж байгаа гэж харж байгаа. Тэр тарилын чинь тогтлогын үндгийн байгууллагыг бид нар бас хөгжүүлээд бас тэр чиглэл боломж нь бас олгоод явах хэрэгтэй байх. Цаад барилгын хэмжээ төсөж байгаа. Тэгээд ерөнхийдөө стандартыг л урдаа барьж л явна да. Ерөнхийдөө тэгээд стандартгүй аж ахуйн нэгжүүд бол бүгдээрээ зах зээлийн чармаараа явах нь байна. Стандарт нэвтрүүлсэн аж ахуйн нэгжүүд нь бол төрийн худалдаа авалт хуулиар ахуулаад тэр одоо лобби бол ихэд тэр сан чишг явж байгаа. Монгол орж ирэх нь боломжтой байх байх. Тэгээд оршин тогтноо улам сайжраа явах байх. Тэгээд бүр дэлхийд төрөлтөө явах байх та. Зэрэг баярлалаа. Тэгээд бид хоёр бас яг энэ чиглэлээр урдан хугацаанд ажилласан хүний туршлагыг богино хугацаанд бас гаргаж ирэх гэж оролдлоо. Миний бас гаргаж ирээгүй хэсэг одоо зүйлс үлдсэн байгаа учраас би өөрөө чи ийм хэлэх ч юм уу энэ подкастын дор комент юу контент хэсэгт нь бичээд үлдээчихье гэж бодож байна. Тэгээд баталгаажуулдаг хүн байгаа шүү дээ. Аудитор биш. Аудитор мөн баталгаажуулдаг гаднаас очиж шалгадаг хүн нэ. Зөвлөх үйлчлэгээ бол биш байгаа шүү дээ. Зөвлөх үйлчлэгээ авах юм бол манай Lean Work Consulting-тай хамтаараа та чанартай зөвлөгчтөө үзүүлээд зөвлөсөн байгууллагуудад манайхтай хандуулаарай гэж. За, рекламын босс гэж. За, баярлалаа. Тэгээд өнөөдөр ингэ дуусгая гэж бодож байна.